Сайн мэцгааны үзэгчдээ та бүхэндээ энэ амралтын өдрийн мэндийг хүргэе. Өглөө болгон шинэ зочинтой уулзуулж ялдаг кофе үе цай нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор Elumax компани Монгол дахь салбарын захирал Саруул, за мөн тус компани сургагч багш Сэвжид оролцож байна. Та бүхэндээ энэ өглөөний мэндийг хүргэе. За та бүхэндээ тавтаж сайн өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр амралтын өдрөө аятахтаа сайхан өнгөрүүлж байна өрхөм үзэгчтэй мөн студид маань хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочдтой бас энэ сайхан амралтын өдрийн мэндийг хүргэе. Мянган ахтас баяр амралтын өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр кофе цай ярилцлагын нэвтрүүлэг маань студид маань хүрэлцэн ирсэн зочтой за өглөөний цайгаар дайлдаг боломжтой. Тэгэхээр амралтын өдөр бас өөрсдийнхөө цаг завыг зарцуулан бидэн дээр хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Кофе уух уу, цай уух уу? Кофе. За Кофе. За би бас зочтой дөрөв кофе уучих та. За. За тэгэхээр амралтын өдрийн энэ өглөө бид нар Elumax компани үйл ажиллагааны тухай, за мөн Elumax компани бүтээгдэхүүний талаар үзэгчтэй хүргэх болно. За тэгэхээр юуны төрөнд бас Elumax компани танилцуулгыг хийнө гэж Саруул захиралд хэлж чамдъя да. Elumax компани бол 2009 оны 5 сарын 1-нд Америк нэгдсэн улсад үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Одоогийн байдлаар дэлхийн зах зээл дээр 5 жил болж байгаа. 131 орнд амжилттай шууд худалдаагаар одоо маш олон хэрэглэгчтэй болж чадсан байгаа. Манай компани хамгийн том давуу тал нь бол хилэн доороо цацдаг бөгөөд цацлага. Дээрээс нь энэ цацлага маань бол ямар ч химийн бодисгүй одоо эко ургамлын гаралтай жимсний ахуйдаас гаргаж авсан байдаг байгаа. Манай цацлагын маань зохион бүтээсэн хүн бол Америк нэгдсэн улсын эрдэмтэн доктор профессор Дэвид Синклер гэж одоо эсийн түвшин залуужуулдаг маш олон бүтээгдэхүүнийг нээлттэй хийж чадсан. Ялангуяа дэлхийд дээр Resveratrol гэж одоо хүний дархлааг маш төгс сайжруулдаг тийм бүтээгдэхүүн зохион бүтээсэн хүн байдаг. Тэр хүний одоо энэ сайхан бүтээлийг та бүхэн өнөөдөр танилцуулж байна. Энэ бүтээгдэхүүн маань бол ерөөсөө Elumax компани бол 6 төрлийн бүтээгдэхүүнтэй. За 4 төрлийн цацлага бөгөөд 2 төрлийн гоо сагны бүтээгдэхүүнтэй байгаа. За ялангуяа энэ 4 төрлийн цацлага маань бол Slim, за тэгээд Veratrol Plus гэдэг Чернелийн өнгөтэй. За тэгээд мультивитамин, за тэгээд Vitality гэдэг 4 төрлийн бүтээгдэхүүнээр оршдог байгаа. За манай цацлага маань бол Монгол 6 сарын хугацаанд бид нэр 10,000 гаруй хэрэглэгчтэй болсон. 21 аймаг бөгөөд Солонгос, Хятад, Оросын албаны улсад бид нар өөрсдийн гэсэн одоо хэрэглэгчтэй болж чадсан байгаа. Энэ бол аюу маш том амжилт бөгөөд бидний бүтээгдэхүүн бол олон мянган хүмүүст одоо үр дүн гаргаж чадсанараа бид нар өнөөдөр ингээд та бүхэнд энэ сайхан амжилттай компани танилцуулж байна. За тэгэхээр ярианыхэнд Elumax компани тухай ярьлаа. За бүтээгдэхүүнийг товч танилцуул. Одоо бол шууд бүтээгдэхүүн рүү оръё да. Одоо энэ 4 төрлийн бүтээгдэхүүн байна. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд маань цацаж хэрэглэдэг бүтээгдэхүүнүүд байна тийм үү? Тэгэхээр яг хүмүүсийн хувьд одоо яг за цацаж хэрэглэдэг энэ бүтээгдэхүүн маань биед ямар нөлөөлөл үзүүлэх вэ? Ямар өвчин ангаах вэ? Энэ өвчин ангаах бүтээгдэхүүн үү тийм ээ? За сайн байцгаана уу? Юуны өмнө телевиз үзэгч та бүхэн болон дэлхийн өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа бүх монголчуудаа одоо нийт Elumax-чуудынхаа өмнөөс чин сэтгэлийн халуун мэдлэгээ дэвшүүлж энэ өдрийн амар амгалан айлтгая. За баярлалаа. За тэгэхээр бид бүхний танилцуулах гэж ирсэн энэ одоо та бүхний өмнө дэлгэцэн дээр байж байгаа спрэнүүд бол үнэхээр одоо хүн эрүүл саруул аж төрж амьдарч урт удаан наслахад одоо нөлөөлөд идэг ямар хүчин шалтгаан зүйлүүд байна вэ? Юунаас болж өвдөд байна вэ? Тэгвэл одоо бид яаж хамгаалах вэ гэдэг талаар нь жоохон дэлгэрэнгүй ярьж өгье. Тийм. За тэгэхээр хүн өнөөдөр ер нь бол шинжлэх ухаан, техник, технологи хөгжих дэвшихийнхээ хэрээр бид нар одоо яаж өдрөөс өдөрт одоо шин одоо дуулдаагүй тийм янз бүрийн өвчлөлөөр өвчилж байна. За энэ маань юу вэ гэхээр өнөөдөр бидний амьсгалж байгаа агаар ямар болсон байна? Агаарын маань бүтэц. Өөж байгаа усны маань бүтэц ямар болсон? Хөрс шороо маань үржин шимгүй болчихсон. Өшөө дээрээс нь бидний ажиллаж амьдарч байгаа энэ нийгэм маань энэ амьдралын одоо хүрээлэн буй орчин амьдралын хэв маяг энэ бүгдээрээ яадаг байх нь бидний одоо эсийн молекулын бүтцийг нэгэсэндээ өөрчилж тэнд одоо тэр чөлөөт артикал гэдэг юм хэл үүсгэж байгаа юм. Инээс л болж бид нар урд нь дуулдаг бас их өвчлөлөөр өвчлээд байгаа. Тэгвэл энэ чөлөөт артикал гэдэг юмнаас яаж бид нар салах ёстой юм бэ гэж. Ер нь чөлөөт артикал гэдэг юу вэ гэхээр маш их тийм өвчтэй эсэлдүүлэгч нар байдаг л да. Тэр эсэлдүүлэгчийг одоо ангижруулах одоо маш их хүчтэй байгалийн антиоксидант хэрэгтэй гэдэг. Тэр байгалийн антиоксидант гэдэг дотор юу ордог вэ гэхээр одоо бидний мэдэх маш их одоо хүчтэй одоо сайхан витаминууд байдаг шүү дээ тийм ээ. Одоо бид бүхэн бүгдээр мэднэ. Одоо С, А, Б, Е, Д гэл одоо тэгээ бүхэл эрдэс минералуудын одоо бид нар бүгд мэдэн штэ кальц, магний одоо фосфор, төмөр гэл одоо яриад дурдаад дуусчгүй тийм олон сайхан элементүүд идэг. За эд бүхэн яг нь бүгдээр энэ антиоксидант орж идэг. А тэгвэл
тэр антиоксидант дутагдсанаас болж чөлөөт радикал үүсдэг юм бол энэ их антиоксидантуудыг бид одоо хүний биед оруулаад өгөхлөөр тэр чөлөөт радикалууд маань одоо өсөх үржих одоо тэр чөлөөт радикалыг нэгэсэндээ зогсоож өгдөг байхгүй юу? Тэ дарангуулж өгнө гэсэн. Тийм. За тэгэхээр энэ одоо сайхан спрейнүүдийг бүтээсэн тэр Дэвид Синглер гэдэг хүн маань Эрдмийн одоо Нобелийн шагналд хүрсэн хүн шүү дээ. Энэ дөрвөн спрейний хатан хаан гэж нэрлэгдэх энэ одоо цус цэвэрлэгч бүтээгдэхүүн байгаа. Тэгээ энэ бол ер нь бол үүний зохион бүтээсэн тэр Дэвид Синглер гэдэг хүн маань 2000 төрлийн өвчин дээр Эрдмийн зэрэг хамгаалсан нэгэсэндээ. Тий. Эсийн төвшөнд бол ерөөсөө цусыг бол яг эсийнхэн төвшөнд нь цэвэрлдэг. Тэгээ энэ утгаар нь энэ хүн яасан одоо 2000 төрлийн өвчин дээр диссертац хамгаалаад Нобелийн шагнал хүртсэн. Ер нь бол тэгэл өвчин зовиор одоо ямар нэгэн шинж тэмдэг дээр л яах нь маш их гайхалтай одоо юу үр дүн гаргасан учраас л ийм шагналыг хүртсэн байгаа. За тэгээ энэ бүтээгдэхүүн дөрвөн спрейний маань хатан хаан гэх одоо цус цэвэрлэгч маань үнэхээр одоо бид нар бол одоо гайхалтай л гэж хэлэхээс өрөөгүй л дээ. Яг одоо энэ бүгдийг дотор нь орсон орс найрлага бүгдийг ярил бид маш их цаг гарна. Тий. Тэр гол нь юу вэ гэхээр ерөөсөө л энэ маань хүний тэр одоо биед байдаг маш их одоо хүчтэй тийм одоо маш олон төрлийн одоо 10 гаруй төрлийн тийм бохирдол байдаг байхгүй юу? Тий. Ерөөсөн тэр цусан дотор байгаа тэр хүчин шилтийг тэнцвэржүүлэхээс гадна 10 гаруй төрлийн бохирдлыг гайхалтайгаар биенээс хөөж тууж гадагшлуулдаг. Ийм одоо давуу үзүүлэлттэй. Тэгэхээр тэр одоо хор хордлого тэр 10 гаруй төрлийн бохирдлонд юу ордог вэ гэхээр бидний мэддэг нөө нян бактери, вирусын мэдээлэл, за тэгэл маш их олон төрлийн шимэгчийн авгалтайнууд байж гэн, мөөгөнцрүүд байна. Бидний одоо биед байдаг одоо тэр сахар давсны үлдэгдлийг хөөж тууд юм байна. Хортой бодис одоо тэр хортой хоргуу хавдрын эсвэл бидний бие организмд маш их одоо идэвхтэйгээр амьдарч идэг. За эд бүгдийг биенээс хөөн зайлуулдаг. Өшөө дээрэс нь монголчууд бид маань яадаг вэ гэхээр маш их өөх тос холостой өөх тостой тийм их хоол идэг учраас бидний одоо цусны маань ханаар дүүрэн өөх тос холестерин үүссэн байдаг. Тэр бүгдийг л биенээс хойш хөөж тууд зайлуулдаг да. Тий, ийм мундаг үйлчилгээтэй. Ингээд хүний биенээс тэр бохир одоо гадагшилж ер нь бол одоо цус үүсгэх хэрэгтэн систем маань эрүүл болсноороо бид нар яадаг нэг артерийн даралтан тий одоо хэвийн болно. За зүрхэнд очих одоо цусан хангамж хэвийн болно. Тархинд очих нөгөө хүчил төрөгчийн хангамж маань сайжирснараа бид нар яадаг нэг илийг ирүүлж хөл гар үе өвч маань уян хатан болно. За тэгээ хүний биенээс ер нь тэгээд одоо тэр хордлох харшил юу гэдэг тэр бүгдийг ер нь бол суурьаар нь цэвэрлж өгдөг дөө. Тэгээ энэ бүхэн биднээс одоо гарч байгаа нь яаж мэддэг вэ гэхээр хөлрөдөггүй байсан хүн хүртэл хөлрөд эхэлдэг. За тэгэл одоо юу гэдэг хүний одоо нуух те нулимас нуус цэр одоо өтгөн шингэн хүний биенээс гадагшиж болох бүхэл ямар шингэн байдгийг тэр бүгдээр л гадагшилж өгдөг. Ингэж гэмэж яах нь бидний тунгалагын систем хүртэл ирүүлждэг, цэвэрлэгддэг. Ийм мундаг байгаа. За тэгээд энэ бүтээгдэхүүн дээр гарсан үр дүнгуудээс нь тавчхан дурдаад явчих. За энэ цус цэвэрлэгч одоо ер нь манай бүтээгдэхүүнүүд маань Монголд орж 6 сар болж байгаа гэхэд үнэхээр гайхалтай хүн үнэмшимгүй одоо тийм сайхан үр дүнгуудыг гаргасан доо. Ой санамжаа алдсан байсан залуу байгаа. Одоо гэмтлийн ослоос ороод хөрхий тэгээд гэмтэл дээр очиж операцанд ороод хагалгаа олигтой бас амжилттай болоогүй. Ер нь бол эхнэр нь ярихтаа бол ерөөсөө зүгээр нэг тийм амьд сүгэл гэртээ ирсэн гэж ярьдаг. Тэр хүн дээр энэ бүтээгдэхүүнийг яасан. Тэр хүн тэгээ ой санамжаа алдахдаа эхнэрээ ээжээ аваа гэдэг. Хүүхдүүдээ заримдаа агаа эгээ заримдаа нас барагчдын нэрээр дуудаг. За тэгээ ямар нэг юм гартан бариулвал үүд нэгээд одоо ингээд машин бол цоголдог. Тийм л хүн байсан байж тээ. Тэгээ одоо хүн одоо нэрэл үнэмшимгүй л гэж ярихаас өргөхгүй. Тэгээд яасан гэхэлэр эхнэр нь хөөрхөн ёстой нэрээ нүунийг 5 дахь өдрийн ороо хагас сайнд бүтэн сайнд цацуулаад 3 өдрийн дараа ой санамжийн сэргэж эхнэрийгээ орон ажиллаас нь тараад ирэхэд нь ундаараа цаашаа гэж хэлж одоо анх тэгж ой санамжийн сэргсэн. Тэгээ бидэн дээр ирээл бас л нөгөө өдрийн презентац тий одоо мэдээлэл дээр чи ирээл үр дүнгээ яриад Солонгос кинон дээр л ийм гардаг байх та. Үнэхээр л ийм боллоо гэж тий. Ингэж хүртэл ярьж байсан гихчмэжлэнгийн одоо тэгээд ер нь өвчин гэдэг чинь тэр чигээрэл яах нь энергийн алдагдал буюу цусны бохирдол байдаг. Тэгээд тэр бохирдсан цусыг нь сайхан бөглөрсөн тагларсан хэсгийг нь сайхан чөлөөлөд өгөхлөөр ер нь тэгээ эдгэрхгүй өвчин гэж байдаг юм байна л да. Тий. За тэгээд энэ маань ер нь бол тэгэл одоо нүдний асуудал дээр гайхалтайгаар сайхан одоо үр дүн өгж байгаа. За нүдний одоо хамгийн элементарны одоо нүднээс нь нулимс хойждаг хүн бол 2 өдөр нүдэндээ өглөө өдөр оройн 3 удаа тусаахтал тэгэл өрдөөсөө сайхан нулимс нүдэндээ дусаач хэрэглэнэ. Тий, энийг хамгийн гол нь яг хэрэглэхдээ түрүү би сарвал захирлыгаа нөгөө цацаж хэрэглэнэ гэж хэлэхдээ яагаагүй одоо тодтоод хэлчихээ. Ер нь бол бидний энэ урд нь бид бүхний одоо эрүүл сарвал болох гэж маш их олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэдэг шүү дээ, тийм ээ. Дандаа цус цэвэршүүлэгч явахад яагаад нүдэнд хэрэглэж байгаа юм бэ? Тий. За тэгээ би дастрата хэлж өгье. Ер нь бол хэрэглэх зам нь урд нь бид нар маш их олон төрлийн бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ дандаа ходоод гэж цэрэг дамжуулж хэрэглэдэг, тийм үү? Ходоодоор дамжсан бүтээгдэхүүний нөгөө ходоодны шүүстэй холилдоод
цаашаа тэр хоол боловсруулах эргэтэн систем рүү дамжиж яваад бөөрөөр дамжаад хамгийн сүүлд нь илгээр шүгддэг шүү дээ. Ингээд явхад ердөөсөө тэр одоо бидний идэж уух ёстой, одоо идэж ууж байгаа юмнаас авах ёстой тэр эрдэс минерал, микро, макро элемент тэрнээс нэг 20-30% л бидний цус нь шингэдэг юм байна л да. Тэгвэл энэ манай бүтээгдэхүүний давуу тал нь юу гэхээр ерөөсөө л хилний энэ өргөн судасны доор л цацаж хэргэлдэг. Ганцхан дараа нь цацаж хэргэлнэ. Цацаж хэргэлэхэд 2-5 секунд гэхэд бидний ердөөсөн шууд судасны маань ханыг нэвтлээд орчихж байгаа байхгүй. 2-5 секунд. Тэгээ 15 секундгэд үжээ таны биеийг хэргэлдээд тусчдаг. Ийм. Ингээд харин дараагийн хэрэглээ нь үгээр 2 цагийн дараагаар дахиад цацна. Тий. Ингээд яг ер нь бол эрүүл улсууд бол нэг харьцангуй одоо бас нормал гэж үзэх улсууд бол ер нь 2 цагийн зайтай өдөрт 7 удаа цацна. За нял галчир хүүхдүүд юм уу, настан буурлууд юм уу, нилээ хүнд төрлийн өвчтэй байгаа хүмүүсүүд бол яг өнийг нэг дасгаж хэргэлэндээ. За өглөө өдөр орой ч юм уу, бүр одоо их хүнд өвчтэй бол өдөрт нэгийг ч гэсэн тусааж хэргэлж болно л доо. Яагаад гэвэл энэ маань асар их хүчтэй байгалийн одоо антиоксидант шүү дээ. Ямар ч тийм одоо химийн нарилга байхгүй. Эко, нано технологиор хийгдсэн. Тэгээ ийм учраас одоо хүний биед үйлчлэгээ үзүүлж байгаа чадамжийн бид нар угаасаа мэдэн штэ нано технологи тийм ээ. Тэр одоо уртын хэмжээсийн хамгийн жижигөөс хэсэг буюу 10-ын хасхын 9 зэрэгт гэж заагддаг шүү дээ. Нано. Тэгвэл бидний эсийн маань гадна талын бүрхүүл нь 10-ын хасах 7 гэдэг. Учраас та бүхэн одоо наадах чи одоо ингээл цусан тэргэлдэг юм нүдэнд тэргэлж болно гэж яриад. Энэ ер нь одоо хамгийн гол нь одоо бид нар бол шинэ юмд үл итгэх байдалтай ханддаг шүү дээ. Ер нь бол мянган баяраа өвдчихсэнд одоо би энийг одоо юу энийг би одоо яагаад энд итгэх ёстой ингэдэг ухаан. Тэгэхээр энэ яг дэлхийн ямар байгууллага за Монгол улсад ямар байгууллагт эрүүл мэндийн салбартаа тийм хэрхэн хүлээн зөвшөөрөгдсөн байдэ. Окей. За энэ бүтээгдэхүүн маань бол Монгол улсын эрүүл мэндийн яамнаас тусгай зөвшөөрөл авсан. Энэ бүтээгдэхүүн бол хүнс. Ерөөсөө эмийн бүтээгдэхүүн бөгөөд баад бол биш. Одоо орчин үед бол маш олон хүмүүс эм биш. Одоо баад бүр ургамлын гаралтай одоо капсулын эмнүүдийг уудаг болсон байгаа. Энэ бол ерөөсөө хүнсний нэмэлт бүтээгдэхүүн байгаа. За Монгол улсын мэргэжлийн хяналт ч гэсэн бид нар өнөөдөр энэ бүтээгдэхүүнээр ингээд тодорхой хэмжээний хүсэлтээ өгөөд ингээд зөвшөөрөл авахд бол энэ бол хүнсний нэмэлт бүтээгдэхүүн байна гэж гарсан. Өнөөдөр эрүүл хүн энэ орчин үеийн одоо энэ 2014 онд оршин тогтохын тулд ямар хүн эрүүлээд байгаа гэхээр ер нь бол одоо нийт 100 хүний хүн амны одоо 100% гэж авч үзэх юм бол 75% нь бол ямар нэг өвчтөлөд байгаа. 5% нь бол эрүүлэдэг. Бус нь бол эрүүл гэж боддог ч гэсэн цаана өвчлөх одоо магадлал өндөртэй гэсэн үг. За ингэж ордог байгаа. Тэгэхээр эрүүл 5% нь болохоор ерөөсөн дөнгөж төрсэн нэраа хөлтөд ер нь голцоо бол эрүүлэдэг байгаа. Бусад хүмүүс маань бол тодорхой хэмжээний бохирдолтой яг одоо манай багш сэвждэг хийсэн зөвлөдөө. Тийм учраас энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг бид нэр хоол идэж явах үедээ одоо агаар амьсгалж явах үедээ өдөр тутамдаа заавал хэрэглэх ёстой болсон бүтээгдэхүүн байна. Ер нь дэлхийн шинжлэх ухаанд одоо яг одоо хүмүүс бол мэдж байгаа шүү дээ. Одоо бол бид нэр эрүүл эко тал руугаа одоо бүх юм эко болж байна. Мебель за идэж байгаа хүнс маань эко болж байна. Дэлгүүрээр голцоо эко бүтээгдэхүүн илүү дэлгэрэнгүй одоо гарч ирж эхэлж байна тийм ээ. Яг тэрнтэй ялгаахгүй одоо эрүүл мэндийн хувьд ч гэсэн бид нар хүнсний нэмэлт бүтээгдэхүүнээ эмийн бүтээгдэхүүнээ бид нар голцоо эко тал руугаа шинэ одоо шинжлэх ухааны хувьд бол оруулах хэрэгтэй бид нар өдөр тутамдаа хэрэглэх хэрэгтэй байгаамаа. Тэгээд энэ дөрвөн төрлийн бүтээгдэхүүн маань бол ерөөсөө одоо саяны энэ цус цэвэрлэгч маань яагаад одоо өнөөдөр тэг нүдрүүгөө тусааж болоод байгаа юм. Яагаад өнөөдөр хилнийхээ дор цацаад ингээ үр дүн гараад байгаа гэхээр хилний дор маш олон жижиг микро судснууд байдаг. Бид нар өнөөдөр зүгээр анилгын нуугаад одоо толгоо өвдөж байгаад анилгын ухад бол бид нэг 5-аас 15 минутын дараа уусныхаа дараа тайвширч эхэлдэг зөв. Шууд бол биш. За тэгэхэд бид нар валидолыг ингээ эмээс ангаас аваад зүрх хөдөж яхад ингээд хилнийхээ дор тавихаар моментально бөгөөд шууд ингэж тайвширч эхэлдэг. 1-2 минутын дотор. Яг тэрнтэй ялгаахгүй энийг хилнийхээ дор цацхад энэ бүтээгдэхүүн тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа бүтээгдэхүүний бид нар 98% авч байгаа гэж шууд цус руу ордог. Тэгэхгүй бид нар ийм ухаар тэр тухайн бүтээгдэхүүний 40-оос 50% л авч чаддаг байна. Тийм учраас энэ бүтээгдэхүүн маш олон хурдтай ингэж хүмүүст ингэж хурдтай ингэж үр дүн өгдөг. Ягаад гэхээр шууд цус руу ордог учраас. Тэгээд дээрэс нь энэ эслийн бүтээгдэхүүн бол ерөөсөө одоо цус цэвэрлэгч бүтээгдэхүүн бол за бид нар 90% цус байлаа. Цусаа цэвэрлэхээр бид нар эрүүл болд юм байна тийм маш олон бохирдлуудыг гадагшуулд юм. Энэ бүтээгдэхүүнд бол би хайртай. Яагаад гэхээр энэ бүтээгдэхүүн бол одоо өдөр тутамдаа маш олон залуучууд бөгөөд би залуучуудаа ялангуяа уриалмаар байна. Яагаад гэхээр бид нар одоо хоолндоо бол маш сайн анхаарал тавьж чаддгүй. Өглөөнөөс орой хүртэл бид нар ажилдаа байдаг, компьютераар суудаг, хичээлдээ байдаг тийм ээ. Оюутнууд маш олон байдаг. Манай монголчуудын ихэнх хувь нь залуу хүмүүс байдаг учраас. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн бол ерөөсөө хотоодыг хамгаалж цэвэрлж өгдөг байна. За хотоодны хавдраас урьдчилан сэргийлж өгдөг байна. Энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүн маань ерөөсөө хотоодны үйл ажиллагааг сайжруулдаг. За дээрэс нь одоо хоол боловсруулах бүх системийг одоо сайжруулж өгдөг. Тэгэхээр одоо энэ бүтээгдэхүүн маань бол ерөөсөө маш сайхан олон үр дүн өгдөг байгаа. Одоо манай сэвжигч маань бол энэ слимийг бол одоо цацснаар бол магадгүй одоо хүмүүс бол хавдраас сэргийлж чадна гэж шүү дээ. За хотоодны улаалттайгаа хүмүүс. За тэгээ дараагийн шатлал нь хотоодны шарах болчдөг. Тэгээ хавдар болдог шүү дээ. Тэгээ хорттой хавдар, хоргоо хавдар гэж явдаг. Тэгэхээр
энэ улаалттай байгаа ийм хүмүүс бол сонсож байгаа баг. За энийг би хэрэгэлжүүл миний хотод шархалахгүй байх уу, хавдар болохгүй байх уу гэдэг асуудал гарч ирэх юм тийм. За тэгэхээр энэ яг бид рүү цус цэвэрлэгчэн дээр гарсан үр дүнгуудыг дурдаа дуусахгүй их үр дүн байгаа л да. Тэгээд одоо нэг хүний цус нэг гарсан үр дүн гэлжээд тэгээд слимерийг ороод дистрактэд дөрвөлнгийн ер нь товч гэдэг тодорхой хаа. Шилгүй бидний цаг тийм байгаа. Тэгэхээр яг хамгийн гол нь үзэгчд маань үр дүн хэрэгтэй. Тэрээс бидэнтэй бол энийг одоо бидний одоо офис дээр очиод дэлгэрэнгүй бас мэдээллийг авч болно. Юу юунд Орос найрлага нь юу вэ? Яасан хийсэн гэд. Гол нь яг бас яг энэ жавшааныг ашиглаад хүмүүсүүд маань жахан ямар үр дүн дээр одоо би ийм өвчтөй хүн дээр одоо тийм чинь одоо ийм юм дээр бас гарсан үр дүн байгаа болоо гэж сонсхийг хүсэж байгаа хаа гэж бодож байгаа учраас ер нь бол сургагч багш нар маань энэ тэнд гарсан үр дүнгуудыг заавал нөгөө буух эзэн буцхаягтайгаар нэг үр дүн гарлаа л гэж бид нар зайшаахгүй утастаж асуудаг. Тэгээд за үнэхээр энэ хүн дээр ийм сайхан үр дүн гарсан байна гэж одоо хүмүүсүүдэд хэлдэг юм байгаа. Тэгэхээр энэ маань ер нь өвчин гэдэг чинь тэр чигээр цусны бохирдол гэж түрүү ярьсан шүү дээ. За одоо нуруу нугас байж энэ үе мөчний өвчин байж тийм үү. Тэгэхээр 10 жилийн өмнө нэг одоо Дорнод аймгийн эмэгтэй байгаа. Тэр 10 жилийн өмнө бас одоо гэмтлээсээ болоод тий одоо гимтсэн байсан гэтэл яс 10 жилийн дараагаар тэр хүн сайн өнөдөр гинтгээ сидрсэн энэ 2014 оны 2 сард. Тэгээд тэр эмэгтэй дээр харин яасан гэхэлэр за сидрээд одоо яг Дорнод аймгаас эмчнэрээс зөвлөгөө аваад ирсэн Улаанбаатарт ирж 13 сая төгрөгөөр шагалгаанд ор гэж хэлсэн. Улаанбаатарт ирсэн 1-р эмнэлэг дээр очисон 3-р эмнэлэг дээр очисон бүгд л 13 сая төгрөгөөр яах нь хагалгаанд ороо гэсэн одоо ийм зөвлөгөө өгтөл яг азар харин манай бас яах нь найз нь Налима гэсэн энэ бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг байж одоо энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглүүлээ тэр эмэгтэй яасан өнөөдөр ямар ч 13 сая төгрөгийн хагалгаанд орохгүйгээр шууд 2 цуг таяга хаяад өнөөдөр Дорнод аймагт энэ хичээлийг зааж зогсож байгаа. Ийм л мундаг үр дүнтэй гайхалтай байгаа тийм. За ингээд дараагийн бүтээгдэхүүн болох Слим маань юу гэхээр ерөөсөн ходоод гэдс болон тийм ээ ходоод гэдсний зам 5 цул эрхтний маань эсийнхэн төвшөнд нь цэвэрлж өгдөг бүтээгдэхүүн. Тий. За ер нь ягаад хүмүүсд ходоодны асуудал гэж яриад байдгүй. Саяны өөрөө чинь тэр одоо улаалт гэж асуулаа, тэр ходоодны шархлаа гэж асуулаа штэ. Энэ бүхэн юунаас болдгоо гэхээр би түрүү хэлжсэн энэ нөгөө лекцээ эхлэхдээ тийм ээ байгаль экологийн тэнцвэр алдагдаад хүн байгаль хоёрын харилцан шүтэлцээ алдагдчихад энэ бид нар байгалаас авах ёстой эрдэс минерал амин дэмийг нэгч авч чадахгүй болсон учраас хоол хүнсэндээ идэлээдэг цадхаа болчт юм байна. Ингээд яасан нөгөө гидсэн янз бүрийн юмар дүүргсээр байж гад ходоод маань сунчт юм байна. Зөвхөн ходоос сунснараа яадаг гэхээр нөгөө нойр булчирхайг нэг жижиг эргэтэн байдаг да. Эргэтэн маань тэр нойр булчирхай дарагдсанаас үүсэлтэйгээр нөгөө инсулин гэдэг давраа ялгаруулж чадхаа болчдөг. За тэгвэл инсулин даврыг ялгаруулж чадхаа байснаас хүний биед ямар шинж тэмдэг юм мэддэхгүй хөлөөр ерөөсөө л эхлээд хоолоо шингээж чадхаа болждаг. Ходоодны гөрүүлц хөдөлгөөн муудаад эхэлдэг. Өшөө дээрэс нь бохироо бид нар гадагшлуулж чадхаа болждаг. 24 цагаас дээш л бохир хүний биед байх юм бол шууд цус руу нөгөө яах нь бидний мэддэг л нөгөө мөөгөн цэрний бактери вирус бүгд орох юм шүү дээ. 24 цагийн дотор дандаа юмаа гадагшлуулж явах хэрэгтэй. Зөвхөн тэгэж чадахгүй байгаа учраас бидний өвчлөл үүсэж байгаа. Харин тэгвэл манай Слим маань яах нь энэ саяны тэр одоо яриад байгаа бүх асуудлыг чинь шийдэж өгөхийн тулд яадаг гэхээр ходоодны чинь амсрыг сайхан ингээд хумээд өгд юм байна. Баг багаар агсаар яжгаад нөгөө нойр булчирхамаа сайхан чөлөөлөгдөөд инсулин давраа ялгаруулад эхэлдэг. Цус цэвэрлэгч маань яах нь бас нөгөө цусыг чинь цэвэрлээд ирэхлээр давраа ялгаруулж энэ хоёр давар ялгараад ирсэн нөхцөл саяны яах нь одоо ярьсан тэр ходоодны улаалт, ходоодны суналт өшөө дээрээс нөгөө чихрийн шижин гэж одоо 21-р зууны тахал болсон өвчин биш. Тэр бүгдийг гайхалтайгаар хамгаалж чадж байгаа. Ийм мундаг байгаа. За тэгээ сая нэг ходоодны улаалт гэж ярьснаас илэг бит рүү хийсэн тийм ээ. Илэг хамгийн дөрөв бохирдог гэж сая одоо бас нэг мундаг үрдэн ярьсан. 4 хоногийн өмнө нэг эмэгтэй ирж ярьлаа. Баг байхдаа шарлаад тэгээ тэрнээс болоод илэг нь асар гимтсэн. Ингээд ерөөсөн тэр илэг нь ямар л шинжилгээ үйдгүү хизээч өрдөөсөө дээшээ гарч байгаагүй. Тэгээ сүүлийн 10 жил хеликобактертэй зовсон түүхээ ярьж байна л да. За яхаа өөрөө бололцоотой хүн юм байна. Америк руу явсан гэж байна, Тайланд явсан гэж байна. Эмчлүүлсэн өрдөөсөө идэвхрийг олох байхад манай 4 инспирийг яг дөрвөлнгийн 3 сарын яг 7 сарын 28 гэдэг авч хэрэгэлсэн. Сая 10 сарын 25 гэхэд шинжилгээг өгөхөд ямар ч тийм асуудалгүй. Үнэхээр асуудалгүй. Одоо бүр гайхалтайгаар одоо тэр хеликобактерч байхгүй илэгний бүх шинжилгээд одоо өөдөө дэшээ гарсан гэсэн маш их сайхан өндөр сэтгэлтэй тэр хүн одоо дахин Америк явах гэж байгаа гэд орж иж ярьсан байгаа. Ийм байгаа. За ингээд нөгөө бөөрийн асуудал. За энэ бүх бүтээгдэхүүн маань яхаа гэлэрсэн тэр бөөрийн асуудал дээр бас гарсан үр дүнгүй зөндөө байна. Одоо манай юун дээр нөгөө Денсма гэдэг нэг хичээж байгаа. Тэр их 25 жилийн өмнө бөөрөө авахсан гэж. Тэгээ бөөрөө ахуулсан мэдээж 25 жил өрөөсөн бөөртэй явна гэдэг тэр хүний өрөөсөн бөөрөн дээр асар их ачаал ирсэн байгаа шүү дээ тийм үү. Тэгээд сая бас энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд 5 сар болсны дараагаар очиход тэр нөгөө усчлалд үүсчихсэн байсан нөгөө өрөөссөн байсан бөөр байхгүй эм чин гайх чинь гинийхаа дараад яг залуу хүний ерөөсөө залуу хүүхдийн бөөр шиг таны бөөр тий энэ юу нөгөө л энэ гайхалтай бүтээгдэхүүнүүдийн чинь одоо ач тусаар ийм гайхалтай болсон. За тэгээ энэ бүтээгдэхүүн маань ер нь цөсний
давсагны бөөрний гэсэн 3 см-с дотгоших чулууг ер нь бол ус улгаа тайлуулцдаг. Манайхан цөсний чулуу гэхэлэр нэг байгалийн чулуу шиг юм бод. Тэр чинь зүгээр л өөх тосны л хүчил үйд юм байна шүү дээ бөөгнөрсөн. Тэгээ тэрийг зүгээр өрдөөс нь задлаа тайлуулаад гаргачдаг. Дөрөв би хэлсэн шүү дээ хүний биенээс нөгөө хор хорлого яаж гадагшилдаг вэ гэхэлэр ерөөсөө л хүний биенээс гадагшилж байгаа бүхэл шингэнээр гадагшлаад эхэлдэг. Үнэндээ л одоо тэр хаван энтер бол гайхалтай бууж шүү дээ. Доод үе мөчний хураагаар суцны бүдүүрэл болчихсон хавганцсан хүмүүс чинь хаван буугаад ирэхлээр ингээд суцнууд нь бөөгнөрсөн юм байд юм. Тэрүүд нь аажмаар ингээд сайхан тэнийгээд ирж байгаа. Ийм үр дүнгууд өчнөө байна. Тэгэхээр та олон сайхан гайхалтай түүхүүдийг ярьлаа. Ерөнхийдөө бол одоо та бүхний авчирсан энэ 4 спрей бол хүний одоо маш олон өвчин эмгэгүүдийг эдгээж за эрүүлжүүлэх юм үр дүн үзүүлэх юм байна. Тэгэхээр бидний хувьд бол маш шинэлэг санагдаж байна л да. Монголчууд бол яг хилэнд ороо цацдаг ийм бүтээгдэхүүн бараг анхдагч баг. Бидний хувьд өвчин эмгийг эдгэн гэхээр за им уудаг, тариа тариулдаг, тийм ээ эмнэлэг твтдэг ийм уламжлалт ойлголтууд байдаг. Тэгэхээр энэ тарианд бас нэг харшлах заалт байдаг. За эдгээр 4 спрейг ер нь харшлах заалт бий юу? Ямар өвчний үед хэрглэж болохгүй ч юм уу, тийм ээ? Ямар насны хүн хэрглэж болохгүй гэсэн харшлах заалт байна уу? За түүнээс гадна хэрэглээний талаар бас та арай дэлгэрэнгүй танилцуулахгүй. Сая ярьсан дөрүүлэнгийн зэрэг хэрэглээд өвчин идэгж ин гэж юм. Ер нь дөрүүлэнгийн зэрэг хэрэглэх ёстой юм уу? Эсвэл нэг нэгээр нь хэрэглэх ёстой юм уу? Сая яг энийг шууд би ингээд нөгөө юу яаж ярих гэж бодож байсан. Маш зөв асуулт боллоо. Тэгэхээр 4 спрейнийхэн би одоо хоёрыг танилцуулсан. Одоо энэ хоёр дээр нь товчхон танилцуулах гэдэг шүү дээ. За энэ Vitality нэртэй энэ бүтээгдэхүүн. За энэ бүтээгдэхүүн бол үнэхээр одоо айл гэр болон хувь хүнд бол аж аргалыг авчирдаг бүтээгдэхүүн. Яагаад вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нөгөө бага арцгны хөндийн эргэтэн системийг үйл ажиллагааг үнэхээр гайхалтайгаар шийдэж өгч байна. За эрчүүдийн маань асуудал өнөөдөр одоо бүр өвчин залуучсан байна шүү дээ. Тийм ээ? Одоо тэр гард магна эмнэлгийн эмчнэр бол ирээд бол энийг бол одоо гайхдаг л да. Үнэхээр одоо хэрэгцээтэй өстэй бидний хүсэж исэн юм байна гэж. Тэгэхээр өнөөдөр тэнд одоо яаж бүтээгдэхүүн борлогдож байгаа хүмүүсүүд өөрөө өөртөө нэг авч ирүүлж байгааг бол яг судлаад очиод хүмүүсүүд нь хэлэх байх л да. Тэгэхээр энэ маань яадаг вэ гэхээр эрэгтэйчүүдийн маань нөгөө бэлгийн сулрал тий бэлгийн замын өвчин төрөв улчирхаан өрөвслийн асуудлыг бол үнэхээр зүгээр тэр яг одоо тэр бөглөрцөн тагларсан байсан суцыг бол зүгээр гайхалтайгаар сайхан хөөж туугаад энэ одоо цус цэвэрлэгчээрээ сайхан суцсныхаа ханыг цэвэрлээд өгнө шүү дээ. Тэгээ үүнийг ингээ хэрэглэхэд бол яхаа нь гайхалтай сайхан үр дүн өгж байгаа. За эмэгтэйчүүдийн асуудал. Эмэгтэйчүүдийн асуудал гэвэл одоо нөгөө уйлан хай гестат тавигагаа мэддэггүй юм байна. За тэгэл ургацэг те миомны уртлах шүү дээ ургацэг гэдэг маань. За тэр байж гэн. За тэгэл одоо дээрэс нөгөө эмэгтэйчүүдийн умаа хүзээний улаалт гэдэг тэр маш их коагуляц шаардлагыг хийлэгдэг. Тэрийг одоо соёлтой хөгжилтэй оронд чинь тэр нэг хорцсон байна. Яагаад гэвэл тэр тавнаас үүсэлтэйгээр асар их одоо хавдар үүсдэг. Тэгвэл харин эсрэгээр нь энийг яг нь тампон дээр шингээгээд юм уу эсвэл циркул тавьж байгаа л одоо эмэгтэйчүүдийн эмнэлэг дээр очиж энэ асуудлыг зүгээр цацуулаад нэг 7 хоног юм уу 10 хоногийн дотор асуудал шийдэгдэж байна. За юутэйг нөгөө гестата явж байгаа хүртэл мэдэхгүй одоо хүмүүсүүд зөндөө сайхан хурциж үрдэн ярьж штэ. Сая дархан хотоос нэг бас 10 хоногийн нэг эмэгтэй ирлээ. Тэгээ одоо үнэхээр би гестата байснаа мэдсэнгүү нэг л мэдсэн яасан ингээд нэг салбетгэн дээр нэг юм 100 гаралдаж гараад ахлаар татаад авсан тэр нь бүр шууд ингээд ховхраад унаад ирсэн байна шүү дээ. Тий. Ийм за тэгээ дээрээс нь юу гэхээр яагаад аж аргалыг бэлгэлэгч гэж яриад байгаа вэ гэхэлэр энэ маань ердөөсөө үргүүдлийн асуудлыг гайхалтай шүү дээ. Ерөөсөө үргүүдлийн 1 2 3 дахь үе. За үүнийг бол 100% ангаж байна дөө. Одоо 10 жил мэл ханилжаад өөрөө өгöd төрүүлж байгаа гэр бүлүүд бол манай баггүй байгаа. Тэр хүмүүсийн асуудлыг шийдэж байна. Одоо нaan чи Монгол сая 6 сарын дотор 10 жил жирэмслээгүй тэгжиж удган модон дээр ингэж ийм арга хэмжээ аваад жирэмслэхгүй байсан гэсэн өчнөө салбараар байна. Тий. Үнэхээр энэ асуудлыг шийдчихлээ. 7 жил жирэмслээгүй эмэгтэй жирэмслсэн гэж одоо ярьж байна. Зарим нэг их нуугдахын хөөрхий бас яг нөгөө тий хил ам хүрчин хүчнээ хүсээд тий хичнээн хүсээд олдохгүй байсан одоо асуудлыг шийдвэрлээд өгж юм ч гэдэг юм уу. За энэ асуудал дээр л ийм учраас л үнэхээр гайхалтай аж аргалыг бэлгэлдэг гэж нэрлээд байгаа. За тэр геста одоо тий бүр тэр талаар ярих юм бол өчнөө үрдэн байна. Ер нь бол үнэхээр энийг бол одоо зайшгүй бөгөөд зүйш тий одоо зүйрлэшгүй үрдэнтэй зайшгүй хэрэглэх шаардлагатай бүтээгдэхүүнүүд. Ерөөсөө үүнийг сонсон эрэгтэй эмэгтэй хүний бол ерөөсөн цөмхөнд нью краманд нь явдаг бүтээгдэхүүн. Тий яагаад гэвэл энийг аваад явхад хэлбэр төсөр тийм ээ. Ер нь тэгээ дөрөвний нэг асуудлаас болоод нөгөө юуны цэвэршилтийн эмэгтэйчүүдийн хамгийн гол юм гэхэлэр нөгөө цэвэршилтийн хам шинж бүр ингээл ердөөсө хөмөрчдөг гэж штэ. Одоо бүр их нөгөө хүнд шатандаа яваад ирчихсэн их нэлээ хүнд явцтай байгаа тэр цэвэршилт бол одоо ийм усуд өдөр болгон бидэн дээр ирж үрдүн ярьж байна. Бид нар ч одоо бүр нөгөө өдөр болгон янз янзын үрдүн сонсоод зүгээр баярлал талархаад яаж энийг мдэгөө сонсоогүй нэгэнд нь бүгдийг хэлхийсэн гээд болдогсон бол та нартайгаа би бүтэн 1-2 цаг ч гэсэн яриа суумаар даанч цаг хугацаа байхгүй учраас тийм ээ. Эрчүүдийн хувьд бол бэлгийн чалгах сайжруулна. За тэгээ төрөө улчирхаа сайжруулна. Энийг бол гард магна гэдэг гард магна тий. Энэ эмнэлэг бол тодорхой хэмжээгээр нотолсон. Эмчнэр нь нотолсон өвчтөнгүүд нь өөрсдөө хэрэглэгч юм байл да. Ер нь одоо яг биений нөгөө хэлэхэд Европын ангаах ухаан тийм ээ. Одоо уламжилт ангаах ухаанд шийдэж чадахгүй байгаа асуудлыг бол энэ үнэхээр шийдвэрлэж чадаад байгаа.
ангааж чадаад байгаа учраас бид яг эмчнэр хэлэхдээ нөгөө Европын ангаах хон бол эмчнэрт буруу байхгүй. Яг хичээл дээр нь ангаах тэгжил заасан тэр номынхаа дагуу рецепт бичнэ үхээсэж зүгээр нэг байгалийн гаралтай юм гараад ирсэн байна. Алим рецепт бичиг гэхгүй манайхаа одоохондоо аяанда мэднэ. Хүн бүхний эмчнэр болгоны энэ одоо нэг л мэдгэд бүх рецептээр бичигдэгдэхүүн болно энэ. Угаасаа соёлтой орнуудад ер нь бол рецептэнд орцсон байгаа. Тэгээ би энэ дээр бас тодорхойлоход хэлээ л дээ сайхан энэ сайхан ажлыг бас би сая бас Хөх хотод бас танилцуулах гээд яваад ирлээ л дээ. Тэнд байгаа монголчууд бас ирээд мэдээлэл өгөөч гэсэн очсон. Гэтэл энэ дотор байгаа орцсон найрлагын тэр хятад нимбэрг нь Африкийн Йохан Бэ гэдэг тэр одоо үндснээс гаргаж авсан. За тэр хоёр элемент бол зөв үнэндээ л тэдний хамгийн хайртай бүтээгдэхүүн байд юм байна. Тэгээд багтаж хэрглэж байна. Одоо манайхан ч одоо тал дээр шинэ ч одоо маш их одоо сурталчилж байна шүү дээ. Хүмүүсүүд би нөө яхан дэлхийн өнцөг бол бүрт одоо ажиллаж амьдрахгүй монголчууд гэж алах шүү дээ. Бүгдээрээ л нэг юм сонсонгуудаа ахтаа хамаатан саднаас сонсдог айлын нааш нөгөө явуул гэж. За ийм гахалтай. За тэгээ энэ маань хамгийн гол нь яг нь ер нь бол тэр гормоны тэнцвэржүүлж өгдөг тийм ээ. Учираас би түрүү өөрөө хэрглэж болохгүй заалтай байна гэж асуусан. Ганцхан энэ дөрвөн спрейний энэ л Vitality бүтээгдэхүүн дээр л хэрглэж болохгүй дөрвөн заалт байдгийг. За яагаад гэвэл 180-аас дээш даралттай хүн үнийг хэрглэж болохгүй. Унаж татдаг хүүхдүүд идэг. Тэр хүн хэрглэж болохгүй. 12 наснаас доош хүүхд хэрглэж болохгүй. Яагаад гэвэл нөө гормоны асуудал явж штэ тийм үү. Дээрээс нь жирэмсэлдэггүй хүн хэрглэнгүүтээ жирэмслээд тий жирэмсэлсэн өдрөөсөө хэрглэж болохгүй. Хөхөл хөвгтэй хүн хэрглэж болохгүй. Ийм л дөрвөн залттай. За тэгээ үүнийг архаг ядаргаа, стресстэй хүн маш их хэрглэж байна. Үүнхээр энэ ой санамжийг маш гайхалтайгаар тайвшруулдаг. Өшөө дээрээс нь ийл нөгөө шархнууд бисраз диатез тий тэр бүх асуудлыг шийдвэрлэж өгч байгаа. Ийм мундаг юм байгаа шүү тий. За алаг Мария гэж ярьдаг манайхан цайрхан дээр байгаа харшламтгай нэг эмзэг хүүхдүүд байдаг шүү дээ одоо диатез мэдээдтэйгээ тийм хүүхдүүд бол хэрглэж болох ер нь бол одоо бус бүтээгдэхүүнүүдийн хувьд гэхэд ер нь болно. Ердөөс энийг хоригдсан ганцхан саний л яах нь хүүхдэл хилэнд ороод цацаж болохгүй болохоос шархан дээр бол ямар ч төрлийн баг насны өвчжсэн цацаж болно гадна талаас нь тий хэрэгэж болох. За ингээм хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болох энэ мултивитаминаа хэлээ тэгээд ерөнхийдөө юу яа. Тэгээ ганцаараа л яриад байдаг. Та айдын дундаас нь асуух яг бас нэг цагаа ашиглаа тийм ээ. Ингэж л одоо хэлхээс өөрөхгүй л байна л да тий. За тэгэхээр хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болох мултивитамин. За энэ бол үнэхээр одоо хүн бүхний өдөр тутамдаа авч идэж хоол хүнснээс авч явах витамин л энэ дотор байж байгаа юм. Ерөөсөө л ер нь одоо энэ дөрвөн бүтээгдэхүүн маань Орос найрлагын юу гэхээр ховор дэлхий дээр ургадаг ховор гэгдэг жимснүүдийн охиуд л байгаа шүү дээ ердөөсөө. Тэгээ өөр ямар ч одоо тийм эко одоо юу лээ нөгөө химийн гаралтай байхгүй шүү дээ. Аль болохоор бүгдээрээ тэр эм тарианаас татгалзахын тулд энэ бүх бүтээгдэхүүнийг хоол хүнсэндээ зүгээр хэрэглээл болоо. Тий. За тэгвэл үнэхээр одоо цусны бохирдлоос өвчин үүсдэг юм бол эрдэс минералын дутагдлаас болж өвчин үүсдэг гэдгийг л нотолцоо. Тий. Тэгэхээр энд яг одоо нэгэсэндээ Менделеевийн үеийг системийн бар гэж бүх хүснэгт багтсан гэж хэлэхэд болно. Бидний мэддэг одоо түрүүний дурдсан бүх элементүүд одоо витаминууд байдаг юм бол монголчууд бидний идэж ууж үзээгүй одоо 200 төрлийн далайн гаралтай витамин гэж хавайн замаг гэж. За үүнхээр энэ дотор байгаа юмыг дурдаад дуусашгүй. Одоо бидний тэр эцэд маань хүчил төрөгчийг тээж өгж идэг холорбил гэдэг элемент тээж байна. Бүр хавдрын одоо бүр эсийг дарангуулж идэг тий эрбоноклин гэдэг одоо элемент нь байж байна. Гэх мэтчлэнгийн энийг бол одоо бүр харахлаар л хайр хүрдэг. Нях дөнгөж төрсэн хүүхэд няраа хүүхдээ яасан одоо дуун гарахгүй байгаа хүүхдэд л тийм ээ яаж яасан тохойг одоо манаас харуул ярих байх. Тэгэлэр яг би ямар ч гэсэн энийг хэлээд дуусгах чи тийм ээ. Ингээд энэ маань үнэхээр энэ бүтээгдэхүүн яадаг вэ гэхээр саажилтай төрөлхийн болон олдон саажилтай. За харуултаас үүсэлтэйгээр өөрөө өөртөө үлдэх чадамжгүй болчихсон саажилтай хэвтрийн хөмсөө зөндөө байж гэн тийм ээ. Бүр төрөлхийн бүр хилд ороогүй хүүхдүүд зөндөө биш. Гэхдээ одоо бид нар чи сүүлийн үед ерөнхийдөө л одоо нэг хилд ордоггүй анханасаа ердөөсөө юу ч хилдэггүй төрөлтөөсөө болсон төрөлхийн байсан. Тийм одоо нэг хилгүй байсан хүүхдүүд зөндөө хилд орж шít. Хилд орохдоо ямар байдлаар хилд орж байгаа бүр яриул өөхөө инээдэмтэй болж байгаа бүр тийм ээ. Үнэхээр гайхалтай байна. Одоо Дорнод аймгийн 12 настай хүүхэд тэр хилд орохдоо зодон шүү гэж хилд орсон. Яг л тэр хүүхдийг дандаа нөгөө хил юм хилдэггүй юмыг ойлгодог хүний хэлж байгааг ойлгодог. Тэгэл хажуу хоргоны хүүхдүүд нь дарамтлагдаг шүү дээ. Тэгэхээр тэр нь стресс болж гарахдаа зодон шүү гэж хилд орсон. Тийм байж гэн. За нэг ой 6 сартай байхдаа түлэгдээд бас хөөрхий тэр хүүхдийг могоо татгалцсан хүүхэд байгаа аахгүй. Одоо 8 настай байх хүүхэд 3 настай хүүхчиг тийм хөгжилтэй хүүхдэд энийг хэрэглүүлээд хамгийн эхлээд хэлд орохдоо юу гэж хэлсэн гэж педда гэж хэлсэн. Бид нар нэр үнэхээр тэр хүүхдийг одоо тэгээд хайрлж шít. Тэгээд дараагийнх нь яасан бай гэж хэлсэн. Дараагийнх нь одоо энэ минийх чиг гэдэг юм уу? Одоо тэгээд өдөөс хаа хамаагүй хэлдэг утсан. Сая дөнгөд Баян хонгор аймагт сар хэрэглээгүйдээ 21 хоногийн дараагаар 10 настай хүүхэд саяасан бас хэлд орлоо шít. Өшөө одоо бүр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээр энэ бүтээгдэхүүн их хэрэглүүлж байгаа. Одоо 8 настай хүүхэд октоос юу ч хэлдэггүйсэн хүүхэд одоо хичээлдээ орчлоо. Гэх мэтлэнгийн яриад байвал нэр дуусашгүй. Одоо амийн эрдэнэ охины талаар Саруул Захирал маань бас хөвсгөлд яг өөрийнх нь биеэр харсан тэр
хүүхдийн талаар ямар одоо байдалтайсэн ярьж хэлж өгөх байхаа гэж бодож байна. Энэ мультивитамин бүтээгдэхүүн бол одоо бид нар одоо бусад орнууд дээр судлаж үзээд ямар үр дүн гарсныг нь бол асууж үзсэн л дээ. Ялангуяа одоо Америк, за Казахстанд, өөрсдийнхөө ойрхон одоо Казахстанаас ярих юм бол 17 сая хүн амтай. За тэнд болохоор одоо яг энэ мультивитамин бүтээгдэхүүнийг бол маш олон одоо ард түмнэрээ хайрлаж ирэлт юм байлээ. Яагаад тэгэхээр одоогийн байдлаар Казахстан улсад Иллимакс ороод 3 жил болж байгаа. Монголд 6 сар болж байгаа. За тэгэхэд бол 2013 оны одоо хүүхдүүдийн сайжралтай хүүхдүүдийн төв гэж байт юм байна. Казахстаны Алмата хотод. За тэнд болохоор ерөөсөө маш олон хэдэн зуун хүүхдүүд байдаг. Тэгээд ерөөсөө 0-оос бүх насны 40 настай хүүхэд гэж одоо сайжралтай тийм одоо залуучууд хүртэл байдаг. Тэгээд тэндээс бол ерөөсөө энэ мультивитамин цус цэвэрлэгчийг одоо Казахстанаас эрүүл мэндийн яамд ажилладаг Краша Шарманана гэж эмэгтэй хүн бол өөрийнхөө одоо буйны ажил хийгээд одоо энэ Иллимакс компани бүтээгдэхүүнийг өөрийнхөө гэр бүлдээ үр дүн авсны улмаас одоо ингээд тэр олон хүүхдүүдэд ингэж хэрэглүүлж эхэлсэн байгаа. Нэг жилийн хугацаанд хэрэглээд 35 сая ажилтдаг хүүхэд бол эрүүл бас үр дүн гарсан. 2013 онд тэгээд бид нар Монголынхаа хүүхдүүдэд хэрэглүүлж эхэлсэн байгаа. Өнөөдөр эрүүл хүн ямар хүн бэ гэхээр бүх эрдэс бод витаминаа тогтмол авч чаддаг. За дээрэс нь өөрийнхөө организм бохирдлоо гадагш одоо бохирдолгүй тийм хүн л эрүүл байдаг тийм ээ. Яг одоо нэраа хөх 5% нэраа хөхт эрүүл одоо дэлхий дээр байдгаа гэдэгт ялгаа байхгүй. Тэгэхээр мультивитамин бүтээгдэхүүн бол маш олон төрлийн хүчтэй витаминуудыг одоо агуулсан байдаг бөгөөд хилнийхэн дор цацангууд шууд 98% нь авдаг учраас одоо тийм одоо манай багш сэвжид багшийн хийснээр одоо үр дүн хурдан гараад байгаа. Тэгээд би хөсгөл аймаг руу явж ирэхдээ 4 настай охин ингээд гүүгээд орж ирээд бид нар ингээд яриа сууж хахад орж ирэхдээ би тантай ингээд уулзмаар байна гэд ихчигээ дагуулаад ороод ирэхээр би за сайн уу гэд тэр хүүхдтэй ингээд юм яриад яасан чинь өөрийнхөө үр дүнг танилцуулах гэж ирсэн. Тэгээд би ерөөсөө амьдралдаа энэ Иллимакс компани бүтээгдэхүүн хааваас хөвсгөл аймагт тэр мөрөн хот тэр ийм сайхан үр дүн гарсныг бол өөрөө бараг мэдээгүй явж байсан. Тэгсэн чинь тэр охин 4 нас хүртэл мөлхдөг байсан сайжилтаа хөхт. Тэгээ сайжилтаа хөхт мань болохоор одоо алхдаг болсон. Тэрийг үзүүлэх гэж надад орж ирсэн байсан. Ер нь бол Монголд бол энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг бид нар өдөр тутамдаа тогтмол хэрэглэснээр эрүүлэх боломжийг л өгч чадж байгаа. Тийм учраас монголчуудад маань болохоор одоо маш хурдтай тийм магадгүй генж магадгүй хүчтэй маш хурдан юм үр дүн гарч ирж байгаа. Одоо энэ байдлаар бол үнэхээр гайхалтай л байгаа. Тэгээ яг энэ эрдэс минералын талаар бид нар өнөөдөр эндх мэдж байгаа ш. Эрт дээр үеэсийн энэ ч одоо юм мэдлэл тийм мэдээлэл мэдлэг байсан шүү дээ. Бүр тэр одоо нэг Александр агуу их хаан Александр ч одоо дэлхийг эзэгнэхэд байж байхдаа яасч байсан бэ гэхээр тэр Египтийн хамгийн их үржил шимтэй хөрсөн дээр ургасан тэр гурил будааг идэж тий одоо 20 цаг тасралтгүй байлдан давшиж 6 цаг байлдах одоо тэр хүчийг хаанаас олж авч ирсэн гэхээр яг цэвэр тэр байгалийн жинхэнэ эко одоо бүр тийм шимт ижилтэй тийм хөрсөн дээр гаргасан одоо юм идэж ууж тэгж одоо дайтах төлөвлөгөө байгуулж ирсэн байгаа байхгүй. Тэрийг яасан гэхээр тэр Александрын аав Филипп гэдэг хүн яг бас сонин шүү дээ тийм хэдүүлээ бас ингэ юугаа ярихад бас түүх ярихад тэгээ тэр Филипп гэдэг одоо аав нь Александрын аав юм билээ тэр Филипп гэдэг хүн яагаад тэр нөгөө Клеопатра хатныг Египтээс 12 настай охиныг тий одоо мөөмж ургаж амжиг байсан тийм охин яагаад хатнаа болгож авсан түүх үйдэг байхгүй. Бид нар ч одоо ингээд ийм их юм хэрэгцээтэй гэхээр одоо 4-5 жилийн өмнөөс л ерөнхийдөө ингээд их эрүүл мэндийн талаар их сонирхож ирсэн учраас их юм уншиж исэн тэн дээр тийм үр дүн байдаг байхгүй. Тэгээ яасан гэхээр 12 настай тэр охиныг яагаад тэр Клеопатраг тэндээс хатнаа болгож авсан бэ гэхлээр тэр охины эдлэн газрыг л зөвхөн яхан хэрэглэх тэр тийм одоо агуу ухааныг л одоо мэддэг байсан байгаа байхгүй. Тэгжээж одоо тэр үржил шимтэй тэр хөрсөн дээр ургасан одоо юу гэх те талх тариаг идэж ээжсэн түүхтэй. Тэгэхээр биднэрт өнөөдөр үнэхээр одоо ганц Монгол биш дэлхийд дахинаараа энэ экологийн тэнцвэр алдагдчихад байгааг бид нар хүн бол мэдэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр байгаль ертөнцийн дээр маань одоо энэ үнэхээр энэ шинжлэх ухааны хөгжил дэвшлээс болж бидний экологийн тэнцвэр алдагдаад байгаа юм бол бас энэ ховор гэгт ургамлаар гаргаад ирсэн. Тэгээ дээрэс нь одоо тэр генетикийн судлалын доктор шүү дээ тэр Дэвид Синклерийн талаар ярил их юм байгаа да мундаг ерөөсөө хүний урт насталтыг л одоо судалж яадаг тэр талаараа мундаг одоо доктор профессор хамгаалж гисэн хүний энэ сайхан гаргаж ирсэн бүтээгдэхүүнийг л одоо монголчууд маань үнэхээр хэрэглэх цаг нь болсон. Тэгээ та бүхэндээ хэлэхэд үнэхээр энэ сайхан бүтээгдэхүүнийг сонсоогүй мдээгүй байгаа хүмүүсүүдэд дуулгаасаа бидэнтэй хамтаас одоо энэ хүмүүсүүдэд буюу үлдээсэ гэснийхээ сэтгэллээгээр тийм ээ бас энийг одоо явуулж байгаа шүү. За нэг зүйлийг тавчхан асуумар санагдлаа. Яг одоо түрүүн саруул захирлын хэлснээр өөрийгөө эрүүл гэж бодоод байдаг хэрнээ өвчлөх магадлал хамгийн өндөр хүмүүс одоо байдаг гэж. Тэгэхээр яг тэдгээр хүмүүс ер нь аль бүтээгдэхүүнийг зөвлөх вэ? Тэдгээр хүмүүст бол яг одоо залуу хүмүүс бол ер нь бол цус цэвэрлэгч слим хоёрыг бол тогтмол хэрэглэж байхад бол одоо бид нар урьдчилсан хамгаалах магадлал одоо өндөр гэсэн үг. Одоо бид нар өнөөдөр эрүүл гэж өөрсдөө бодож байгаа шүү дээ. За ханаа дөрвөл бид нар за ханаа дөрчлээ ч юм уу гэж боддог. А ямар нэгэн байдлаар шинжилгээ өгөхөд цусны шинжилгээгээр бүх юм илэрч гарч ирдэг байгаа. Тэгэхээр бид нар цус цэвэрлэгч слим хоёрыг хэрэглэснээр цус цэвэрлэгч маань бол одоо урьдчилсан хамгаалаад
Слимон бол ерөөсөө бүх дотор хоол боловсрол системийг бол бас хамгаалаад одоо явж байгаа. Одоо зөвхөн жингээ асах зорилготой бол биш байх нь шүү дээ, слим бүтээгдэхүүнээр. Тэгээ энэ ер нь бол энэ хоёрыг яг цэвэрлэгээний журмаар л хэрэглэх юм. Дасгаж даялангуяа их хүнд өвчтэй байгаа хүмүүсд бас ер нь бидэнтэй холбогдно л доо. Тэгээ бидэнтэй холбогдоод тэгээ бас зөвлөгөө авах хэрэгтэй. Ямар үед яаж хэрэглэх үү, тийм ээ? Ямар одоо доозоор хэрэглэх үү, ямар хугацаагаар хэрэглэх үү гэдэг. Тэгэхээр энэ хоёрыг яг цэвэрлэгээний юугаар хэрэгэлсэн байхад дараагийнхаа бүтээгдэхүүнийг хэрэглэж хүлээж авах чадамжтай болчихдог байхгүй юу? Тий. Одоо жишээлбэл одоо төрөө улчирхайны асуудалтай байгаа эрчүүд, залуучууд маань одоо нэг эмчилгээ хийлгэж байгаа шүү дээ. Энийг хэрэглэхээс өмнө. Тэгээд тэрийгээ бол орхиж чадахгүй. Тэгвэл энийг давхар хавсарч хэрэглэх боломж байдаг уу яа? Болно. Энд харьцлах юм ямар ч харьцлах юм байхгүй. Ёстой харьцлах юм байна. Ямар эмчилгээ хийлгэж ирсэн гэсэн чинь болно. Харин ч угаасаа тэр чинь нөгөө эн чинь ерөөсөн цангасан байсан эсийнхэн цангааг нь гаргаад өлөссөн байсан эсэнд нь хоолыг өгөөд унтаа байсан эсийг нь сэргийлэг гэж байгаа байхгүй юу? Тэгэлэр чинь хүний бие организмд орж иж байгаа ямар л эмчилгээ үйлчилгээ үүдгийг тэрийг нь яг хүрэх газар нь зөвөрлүүлэгдэг байхгүй. Тэгээ одоо энэ сүүлийн энэ мультивитаминыг бол ер нь нөгөө сургуулийн хүүхдүүд маш их нялх жоохон хүүхдүүд хичээлээс нь тараад эрэхтэн өгчдөг өглөө цасдаг орой цасдаг тэр хүүхдийн ой санамж тэр одоо хичээлийн эвдэгт ямар мундаг болж байгааг санаж байна. За жирэмсэн эхчүүд үүнийг хэрэглээрээ. Одоо энийг сая хэрэглээд гарсан үр дүнг зөндөө байна тийм ээ. Нөгөө төрөхдөө ус нь маш тунгалаг төрөд хүүхэд нь ямар шаардлагагүйгээр төрсөн 4 хүүхэд төрсөн сая тийм ээ. Яг төрхөөс өмнө. Тэгэхээр үүнийг өдөөс хөхүүл хүүхдүүд хүмүүсүүд даа ялангуяа хэрэгжилж ивэл тэр нөгөө ихийн яах нь одоо сүүгээр чинь орж иж байгаа бүх тижээлийг ер нь даа ялангуяа тэр жирэмсэн байгаа хүн тийм үү. Үүнийг хэрэглэхэд тэр ээжийг нь одоо ээжид нь ээжийнх нь идэж явж байгаа бүхэл элемент юу гэдэг тэр бүгдийг тэр урагчин шимээд авч идэг штэ. Ямар санда бас нэг юун дээр шоглоо бичсэн байдаг штэ тийм ээ. За нөгөө жирэмсэн хөөрхөн амьтаа яах нь нөгөө идэж явж байгаа юм бүх хүүхэд нь ингээд авчдаг учраас тэр ээж яад гэхэлэр нөхөртөө эхнэр нөхөртөө юу гэж хэлдэг гэж шít. За даршилсан өргөс тэмхтэй мөхөөлдөс авчирж өгөөч гэж хэлэх нь холгүй байдаг гэж. Тийм одоо нөгөө те дотор нөгөө бүх юмыг авчдаг учраас ээж хүн яах нь тэр хөхөл хүн чинь жирэмсэн хоёр янз янзын мэдэх гэдэг учир нь тэр юм байлаа шүү дээ. Тийм учраас үүнийг сайн хэрэгжилж байгаарэ. Жирэмсэн болон хөхүүл хүүхдээ тэгээд нялх балчир өсвөр насны тий бүхэл хүн ер нь настан буурлууд хамгийн хэрэглэх заалттай бүтээгдэхүүн байгаа шүү. Одоо охид хүүхнүүд маань одоо ингээл гоо сайхан талаас нь л би асуух гэдэг юм л да. Сүүлийн үед залуучууд ч их гоо сайханд анхаадуулж энэ гоо сайханд хэр нөлөөлөх вэ ер нь бол? За ер нь бол одоо би өөр дээр гарсан үр дүн ингээл танилцуулъя. Одоо би залуу хүн байна. Хийж бүтээх зүйл их байна. Тэгээ өдөр болгон би өглөөнөөс орой хүртэл ажиллаа гэдэг. Тэрнээрээ би ямар бүтээгдэхүүн би өөрөө хэрэглэдэг вэ гэхээр би ер нь бол гурвалыг нь хэрэглэдэг. За мультивитамин бол би одоо хэрэглээд дууссан. Одоогийн байдлаар өнөөдрийн байдлаар бол би слимийг хэрэглэдэг. Слимийг хэрэглэснээр миний ходоодны үйл ажиллагаа одоо энд явж байгаа нэг олцсон холбоор бид нар чинь ингээд нэг цааны цагаараа ингээд хоол идчихсэн шүү дээ. Орой бүр гэртээ шинэ ордог ч юм уу. Тэгэхээр энийг би хэрэглэснээр миний хоолны зуршил бүр ингээд айгу баг нэг ховдог биш. Яг ингээд хэрэгцээтэй юмудаа хэрэглээ явчихдаг байгаа. За дээрээс нь миний арсны өнгө бөгөөд одоо юм гарахгүй тий одоо янз бүрийн нүрийн царайны өнгө, арсны өнгө бол шал өөр болсон. Дээрээс нь би 5 кг хасч чадсан байгаа энэ бүтээгдэхүүн 6 сарын хугацаанд хэрэглэснээр хэрвээ би миний метр 74-т бол 55 кг яг одоо болж байгаа л да. Энээс илүү хасах надад шаардлага байхгүй. Шаардлагатай үед бол энэ нэг эрүүл хүн тарган байх ёсгүй байгаа. Эрүүл хүн хэд тунхай байж болохгүй. Яг л ямар байх ёстой гэдэг дээр нь л авчиж өгдөг. За дээрээс нь би Vitality бүтээгдэхүүнийг хэрэглэснээр би байгалийн энерги бөгөөд одоо ядрахгүй гэсэн үг. Олон цагаар ажилладаг, ачаалттай, гин стресстэй ч юм уу тийм үед бол маш олон цагаар ажилладаг хүмүүс энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр бол ядрахгүй. Тэгээд цус цэвэрлэгч маань бол угсам намайг хамгаалаад миний цусыг цэвэрхэн байлгаж өгдөгөрөө миний өдөр тутамдаа одоо гоё энергийг байглаас аваа явцдаг байгаа. Тэгээд дээрэс нь бол ер нь хүн одоо орчин үеийн бид нар маш олон одоо тгээс бүх насны хүмүүст бол хэлэхэд бол эрүүл хүн бүх юмыг хийж бүтээж чаддаг. Эрүүл хүн л олон зүйлийг хийж чаддаг. Эрүүл хүн хүнийг хайрлаж чаддаг. За эрүүл хүн одоо өнөөдөр ажлаа сайхан хийж чаддаг, сэтгэл тайван амьдарч чаддаг гэж бодд юм аа. Тэг миний хувьд бол хүмүүс эрүүл байснараа л олон зүйлийг хийж чадах болов уу гэж бодоод би энэ сайхан бүтээгдэхүүнийг Монголд оруулж ирсэнтэй маш их сэтгэл өндөр байдаг. За бидний ярилцах сэдв маань ерөнх хугацаа маань гэж өндөрлж байна. Тэгэхээр сүүлийн хормыг бас тоёрт бас үлдээ тийм ээ. Сая өөрөө ч асуултанд хариулах гэдэг л да нөгөө гоо сайхан талдаа одоо эмэгтэйчүүд маань илэхэр яаж анхаарч байна вэ? Тэр тал дээр яаж үйлчлэг үзүүлж байна гэж шүү дээ. Тэгээ энэ үнэхээр ердөөсөө эрүүл аргаар тураадаг. Слим маань. Ердөөсөө энэ бүтээгдэхүүнийг хэрэглэсэн хүн бол зайшаахгүй хамгийн багадаа 5-6 хэлийг бол хасна. За зарим хүн бол хүний нэг бие организм харилцаа адилгүй юм л да. Тэ хүлээж авах чадамж нь өөр юм. Тэ. Тэгэлэр 21 хоногийн дотор 10 хэл турсан гэж орж исэн эмэгтэйчүүд өчнөө байгаа.
Бүр ямар ч өөрөө амьдрах сонирхолгүй болчихсон нөгөө буйндаа одоо хөдөлгөөндөө болоо дээрээс нь нөгөө даралт маралтандаа болоод ингээд тийм болчихсон эмэгтэйчүүд маш гайхалтай сайхан үр дүн гаргаж ирээд энийгээ сайхан багтаж ярьж орж байгаа хүмүүсээс өндөөл байгаа. Тэгэхээр энэ сайхан бүтээгдэхүүн хэрэглэснээр үнэхээр хүн дотроосоо гэрэлтээд ирнэ. Ердөөсөө бүх юм чинь цэвэрлэгээ явагдаад ирэхээр аяндаа л бүх тэр хог шаар шавхруу хүний биенээс гадагшлахад бол сайхан гайхалтай болно, тийм ээ? Эрүүл сайхан болно, гоо сайхан болно. Дээрээс нь манайх гоо сайхан гэж ярихлаар одоо би тэр сайн харин гоо сайхныхаа бүтээгдэхүүн авчираагүй гэж байна. Манайх чинь дөрвөн цаслагнаас гадна гоо сайхны гайхалтай бүтээгдэхүүнтэй шүү дээ. Тэгээ тэрнийг тавчхан хэлжи зурган дээрээс нь харуулад номон дээрээс нь сая одоо юугаа авчирсангүй хайлаар. За тэгэхээр ер нь бид нар эмэгтэйчүүд маань гоо сайхан байхыг маш их хүсдэг. Эрчүүд маань ч гэсэн одоо орчин үеийн залуучууд маань асар их гоо сайхантай анхаардаг болчихсон. Гайхалтай сайхан урд өмнө бидний хэрглэж байгааг бол бас ийм сайхан бүтээгдэхүүнд гарч ирсэн дээ. За энэ номны дээдэлд байж байгаа энэ дөрвөн бүтээгдэхүүн ер нь бол багц бүтээгдэхүүн байгаа. Маш их хүчтэй одоо гуйжуулагчтай, тэгээ хүчтэй татдаг масктай. За ер нь бол одоо манай тэр хүчээр ер нь энэ юмыг сайхан тавиулаарай дээ. Маскыг тавиулахаар одоо жижиг үрчлээс бол ер нь зүгээр тэр дорол байхгүй болчдөг. Жоохон гүн үрчлээ бол харин насныхаа ангилаар арай өөр. Одоо бидний үеийн насны хүмүүсд бол нэг эхний удаад нэг яг 5 өдөр дараал тавиал дараагийн өдрүүдэд нь өдөр өнчихгүй тавиад хахад одоо яаж энэ хацрынхын энэ юунууд нь суусан байсан эмэгтэйчүүд дээшээ болчихсон одоо манай офис дээр очиж үзэж танилцаж олно. Залуу хүмүүсд бол харьцангуй харин яах нь эхний удаад нь 7 хоногт 2 удаа хэрэглээд тэгээд бүтэн жил хэрэглэх одоо бүр багц байгаа шүү дээ чинь. Тий. За ийм байгаа. За ингээд дараагийнх нь болохоор сайхан юу байгаа? Чигшүүлэгч тоногтой. Тэгээд тэжээлийн маш одоо хүчтэй сайхан одоо тостой хамгийн сүүлжиг нь 24 каратын одоо алтан серум байгаа. За энэ бол нөгөө алтан утсыг оруулах үйлчлэг үзэл. Ингээд зааж байгаа. Энэ бүтээгдэхүүн байгаа. Энийг одоо монголчууд маань хэрэглээд одоо за яг хөө эхний сард нь захиалга ирж амжааг байж байгаа 5 сар хэрэглэсэн улсууд бол нэлээ үр дүнгээ үзсэн хүмүүсүүд их явж байгаа да. Тэгээд энэ дотор хамгийн гол нь яг энэ бүтээгдэхүүн дотор орсон орц найрлагнууд энэ мөн л нэг ургамлын бүх одоо элементийн дотор орсон байгаа. Ийм байгаа шүү. За тэгэхээр манай кофе цай нэвтрүүлэг маань тодорхой хугацаатай. Бидэнд бол ярих юм маш их байлаа тийм ээ. Гэвч одоо хугацаа болсон учраас бас энэ нэвтрүүлгийг одоо ингээд өндөрлөө. За тэгээ манай өнөөдрийн зочноор Alivax компани Монгол дахь салбарын захирал Саруул за мөн тус компани сургагч Ош Сэвжид оролцож байна. Тэгээ та бүхний ажилд амжилт хүсээд манай кофе цай нэвтрүүлэг маань кофегаар ухтаж аваад телевизэн сэтгүүл гал улаан сарна гэсгээр өдөн гаргадаг боломжлолтой. За баярлалаа. За та бүхэнд ч гэсэн одоо ажилд чинь амжилт хүсье. Тэгээ хөдөлмөрчид болон үзэгчид та бүхнийг дахин уриалъя. Энэ гайхалтай сайхан тийм ээ. Үнэхээр зүйрлэшгүй үр дүнтэй хэрэглэх зайлшгүй шаардлагатай бүтээгдэхүүн шүү. Та бүхэн хэрэглээрээ манайхарж очлоорой гэж урья. За баярлалаа та бүхэнд. За баярлалаа эрхэм үзэгчтэй кофе цай ярилцлагын нэвтрүүлгийн удаагийн дугаар өндөрлөж байна. Эрхэм үзэгч та бүхэн амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлээрэй. Гидсэн янз бүрийн юмар дүүргсээр байж гад ходоод нас унчт юм. Зөвхөн ходоод сунснараа яадаг гэхээр нөгөө нойр булчирхайг нэг жижиг эргэтэн байдаг да. Эргэтэн маань тэр нойр булчирхай дарагдсанаас үүсэлтэйгээр нөгөө инсулин гэдэг давхраа ялгаруулж чадхаа болчдөг. За тэгвэл инсулин давхрыг ялгаруулж чадхаа болсноос хүний биед ямар шинж тэмдэг юм мэддэхгүй ерөөсөө л эхлээд хоолоо шингээж чадхаа болждаг. Ходоодны гөрүүлц хөдөлгөөн муудаад эхэлдэг. Өшөө дээрэс нь бохироо бид нар гадагшлуулж чадхаа болждаг. 24 цагаас дээш бохир хүний биед байх юм бол шууд цус руу нөгөө яах нь бидний мэддэг нөгөө мөөгөн цэрний бактери вирус бүгд орох юм шүү дээ. 24 цагийн дотор дандаа юмаа гадагшлуулж явах хэрэгтэй. Зөвхөн тэгэж чадахгүй байгаа учраас бидний өвчлөл үүсэж байгаа. Харин тэгвэл манай эслэлийн маань яах нь энэ саяны тэр одоо яриад байгаа бүх асуудлыг чинь шийдэж өгөхийн тулд яадаг вэ гэхээр ходоодны чинь амсрыг сайхан ингээд хумээд өгд юм. Баг багаар агсаар яжгаад нөгөө нойр булчирхаа маань сайхан чөлөөлөгдөөд инсулин давраа ялгаруулад эхэлдэг. Цус цэвэрлэгч маань яах нь бас нөгөө цусыг чинь цэвэрлээд ирэхлээр давраа ялгаруулж энэ хоёр давар ялгараад ирсэн нөхцөл саяны яах нь одоо ярьсан тэр ходоодны улайлт, ходоодны суналт өшөө дээрээс нөгөө чихрийн шижин гэж одоо 21-р зууны тахал болсон өвчин биш. Тэр бүгдийг гайхалтайгаар хамгаалж чадж байгаа. Ийм ондог байгаа. За тэгээ сая нэг ходоодны улайлт гэж ярьснаас илэг бит рүү хийсэн тийм ээ. Илэг хамгийн дөрөв бохирдог гэж сая одоо бас нэг мондог үрдэн ярьсан. 4 хоногийн өмнө нэг эмэгтэй ирж ярьлаа. Баг байхдаа шарлаад тэгээ тэрнээс болоод илэг нь асар гимтсэн. Ингээд ерөөсөн тэр илэг нь ямар л шинжилгээ үйдгүү хизээч өрдөөсөө дээшээ гарч байгаагүй. Тэгээ сүүлийн 10 жил хеликобактертай зовсон түүхээ ярьж байна л. За яхаа өөрөө бололцоотой хүн юм байна. Америк руу явсан гэж байна, Тайланд явсан гэж байна. Эмчлүүлсэн өрдөөсөө идэвхрийг олох байхад манай 4 инспирийг яг дөрвөлнгийн 3 сарын яг 7 сарын 28 гэдэг авч хэрэгэлсэн. Сая 10 сарын 25 гэхэд шинжилгээг өгөхөд ямар ч тийм асуудалгүй
Үнэхээр асуудалгүй. Одоо бүр гайхалтайгаар одоо тэр хеликобактерч байхгүй, элэгний бүх шинжилгээд одоо өөдөө дэшээ гарсан гэсэн маш их сайхан өндөр сэтгэлтэй тэр хүн одоо дахин Америк явах гэж байгаа гэд орж иж ярьсан байгаа. Ийм байгаа. За ингээд нөгөө бөөрийн асуудал. За энэ бүх бүтээгдэхүүн маань яхаа гэхэлэрсэн тэр бөөрийн асуудал дээр бас гарсан үр дүнгүй зөндөө байна. Одоо манай юун дээр нөгөө Денсма гэдэг нэг хичээж байгаа. Тэр ихч 25 жилийн өмнө бөөрөө авахсан гэж. Тэгээ бөөрөө авахсан мэдээж 25 жил өрөөсөн бөөрдөө явна гэдэг тэр хүний өрөөсөн бөөрөн дээр асар их ачаал ирсэн байгаа шүү дээ, тийм үү? Тэгээд сая бас энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд 5 сар болсны дараагаар очиход тэр нөгөө усчлалд үүсчихсэн байсан, нөгөө өрөөссөн байсан бөөр байхгүй. Эм чин гайх чинь гинийхаа дараад яг залуу хүний ерөөсөө залуу хүүхдийн бөөр шиг таны бөөр. Тэ энэ юу нөгөө л энэ гайхалтай бүтээгдэхүүнүүдийн чинь одоо ач тусаар ийм гайхалтай болсон. За тэгээ энэ бүтээгдэхүүн маань ер нь цөсний давсагны бөөрний гэсэн 3 см-с дотгоших чулууг ер нь бол ус болгоо тайлбарчдаг. Манайхан цөсний чулуу гэхэлэр нэг байгалийн чулуу шиг юм бод. Тэр чинь зүгээр л өөх тосны л хүчил үйд юм байна шүү дээ бөөгнөрсөн. Тэгээ тэрийг зүгээр өрдөөс нь задлаа тайлбарлаад гаргачдаг. Дөрөв би хэлсэн шүү дээ хүний биенээс нөгөө хор хорлого яаж гадагшилдаг вэ гэхэлэр ерөөсөө л хүний биенээс гадагшилж байгаа бүхэл шингэнээр гадагшлаад эхэлдэг. Үнэндээ л одоо тэр хаван энтер бол гайхалтай бууж шүү дээ. Доод үе мөчний хураагаар сусны бүдрэл болчихсон хавганцсан хүмүүс чинь хаван буугаад ирэхлээр ингээд суцнууд бөөгнөрсөн юм байд юм. Тэрүүд нь аажмаар ингээд сайхан тэнийгээд ирж байгаа ийм үр дүнгууд өчнөө байна. За тэгэхээр та олон сайхан гайхалтай түүхүүдийг ярьлаа. Ерөнхийдөө бол одоо та бүхний авчирсан энэ 4 спрей бол хүний одоо маш олон өвчин эмгэгүүдийг эдгээж за эрүүлжүүлэх юм үр дүн үзүүлэх юм байна. Тэгэхээр бидний хувьд бол маш шинэлэг санагдаж байна л да. Монголчууд бол яг хилэнд ороо цацдаг ийм бүтээгдэхүүн бараг анхдагч баг. Бидний хувьд өвчин эмгийг эдгэн гэхээр за эм уудаг, тариа тариулдаг, тийм ээ эмнэлэг твтдэг ийм уламжлалт ойлголтууд байдаг. Тэгэхээр эм тарианд бас нэг харшлах заалт байдаг. За эдгээр 4 спрейг ер нь харшлах заалт бий юу? Ямар өвчний үед хэрэглэж болохгүй ч юм уу тийм ээ? Ямар насны хүн хэрэглэж болохгүй гэсэн харшлах заалт байна уу? За түүнээс гадна хэрэглээний талаар бас та арай дэлгэрэнгүй танилцуулахгүй. Сая ярьсан дөрүүлэнгийн зэрэг хэрэглээд өвчин идэж гин гэж юм. Ер нь дөрүүлэнгийн зэрэг хэрэглэх ёстой юм уу? Эсвэл нэг нэгээр нь хэрэглэх ёстой юм уу? За сая яг энийг шууд би ингээд нөгөө юу яаж ярих гэж бодож ирсэн. Маш зөв асуулт боллоо. Тэгэхээр 4 спрейнийхэн би одоо 2-ыг танилцуулсан. Одоо энэ 2 дээр нь товчхон танилцуулах гэдэг шүү дээ. За энэ Vitality нэртэй энэ бүтээгдэхүүн. За энэ бүтээгдэхүүн бол үнэхээр одоо айл гэр болон хувь хүнд бол ач жаргалыг авчирдаг бүтээгдэхүүн. Яагаад вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нөгөө бага арцгны хөндийн эргэтэн системийг үйл ажиллагааг үнэхээр гайхалтайгаар шийдэж өгч байна. За эрчүүдийн маань асуудал өнөөдөр одоо бүр өвчин залуучсан байна шүү дээ. Тийм ээ. Одоо тэр гард магна эмнэлгийн эмчнэр бол ирээд бол энийг бол одоо гайхдаг л да. Үнэхээр одоо хэрэгцээтэй өстэй бидний хүсэж исэн юм байна гэж. Тэгэхээр өнөөдөр тэнд одоо яаж бүтээгдэхүүн борлогдож байгаа хүмүүсүүд өөрөө өөртөө нэг авч ирүүлж байгааг бол яг судлаад очиод хүмүүсүүд нь хэлэх байх л да. Тэгэхээр энэ маань яадаг вэ гэхээр эрэгтэйчүүдийн маань нөгөө бэлгийн сулрал тий бэлгийн замын өвчин төрөв булчирхаан өрөвслийн асуудлыг бол үнэхээр зүгээр тэр яг одоо тэр бөглөрцөн тагларсан байсан суцыг бол зүгээр гайхалтайгаар сайхан хөөж туугаад энэ одоо цус цэвэрлэгчээрээ сайхан суцныхаа ханыг цэвэрлээд өгнө шүү дээ. Тэгээ үүнийг ингээ хэрэглэхэд бол яхаа нь гайхалтай сайхан үр дүн өгж байгаа. За эмэгтэйчүүдийн асуудал. Эмэгтэйчүүдийн асуудал юу гэхээр одоо нөгөө уйлан хаа гестат тавигаага мэддэггүй юм байна. За тэгэл ургацэг те миомны уртлах шүү дээ ургацэг гэдэг маань. За тэр байж гэн. За тэгэл одоо дээрэс нөгөө эмэгтэйчүүдийн умаа хүзээний улаалт гэдэг тэр маш их хаглаас шаардлагыг хийлэгдэг. Тэрийг одоо соёлтой хөгжилтэй оронд чинь тэр нэг хорцсон байна. Яагаад гэвэл тэр тавнаас үүсэлтэйгээр асар их одоо хавдар үүсдэг. Тэгвэл харин эсрэгээр нь энийг яг нь тампон дээр шингээгээд юм уу эсвэл циркул тавьж байгаа л одоо эмэгтэйчүүдийн эмнэлэг дээр очиж энэ асуудлыг зүгээр цацуулаад нэг 7 хоног юм уу 10 хоногийн дотор асуудал шийдэгдэж байна. За мион юутэйг нөгөө гестата явж байгаагаа хүртэл мэдэхгүй одоо хүмүүсүүд зөндөө сайхан хурциж үрдэн ярьж штэ. Сая дархан хотоос нэг бас 10 хоногийн нэг эмэгтэй ирлээ. Тэгээ одоо үнэхээр би гестата байснаа мэдсэнгүй нэг л мэдсэн яасан ингээд нэг салбеткин дээр нэг юм 100 гаралдаж гараад ахлаар татаад авсан тэр нь бүр шууд ингээд хавхраад унаад ирсэн ба штэ. Тий. Ийм за тэгээ дээрээс нь юу гэхээр яагаад ажиргалыг бэлгэлэгч гэж яриад байгаа вэ гэхээр энэ маань ердөөсөө үргүүдлийн асуудлыг гайхалтай шүү дээ. Ерөөсөө үргүүдлийн 1 2 3 дугаар үе. За үүнийг бол 100% ангаж байна дөө. Одоо 10 жил мэл ханилжаад үр өгöd төрүүлж байгаа гэр бүлүүд бол манай баггүй байгаа. Тэр хүмүүсийн асуудлыг шийдэж байна. Одоо нaan чи Монгол сая 6 сарын дотор 10 жил жирэмслээгүй тэгжиж удган модон дээр очив. Ингэж ийм арга хэмжээ аваад жирэмслэхгүй байсан гэсэн өчнөө салбараар байна. Тий. Үүнхээр энэ асуудлыг шийдчихлээ. 7 жил жирэмслээгүй эмэгтэй жирэмслсэн гэдээ одоо ярьж байна. Зарим нэг их нуугдахын хөөрхий бас яг нөгөө тий хил ам хүрчин хүчнээ хүсээд тий хичнээн хүсээд олдохгүй байсан одоо асуудлыг шийдвэрлээд өгж юм ч гэдэг юм уу. За энэ асуудал дээр л ийм учраас л үнэхээр гайхалтай ажиргалыг бэлгэлдэг гэж нэрлээд байгаа. За тэр геста одоо тий бүр тэр талаар ярих юм бол өчнөө өнгөрдөн байна. Ер нь бол үнэхээр энийг бол одоо зайшгүй бөгөөд зүйш тий одоо зүйрлэшгүй үр дүнтэй зайшгүй хэрэглэх шаардлагатай бүтээгдэхүүнүүд. Ерөөс үүнийг сонсон эрэгтэй эмэгтэй хүний бол ерөөсөн цөмхөнд нью краманд явдаг бүтээгдэхүүн. Тий яагаад гэвэл энийг аваад явхад хэлбэр төсөр тийм ээ. Ер нь тэгээ дөрөвний нэг асуудлаас болоод
нөгөө юуны цэвэршилтийн эмэгтэйчүүдийн хамгийн гол юм гэхэлэр нөгөө цэвэршилтийн хам шинж бүр ингээл ердөөсө хөмөрчдөг гэж штэ. Одоо бүр их нөгөө хүнд шатанда яваад ирчихсэн их нэлээ хүнд явцтай байгаа тэр цэвэршилт бол одоо ийм усуд өдөр болгон бидэн дээр ирж үрдүн ярьж байна. Бид нар ч одоо бүр нөгөө өдөр болгон янз янзын үрдүн сонсоод зүгээр баярлал талархаад яаж энийг мдэгөө сонсоогүй нэгэнд нь бүгдийг хэлхийсэн гээд болдогсон бол та нартайгаа би бүтэн 1-2 цаг ч гэсэн яриа суумаар даанч цаг хугацаа байхгүй учраас энэ бол эрчүүдийн хувьд бол бэлгийн чалах сайжруулна. За тэгээ төрөө уулчирхаа сайжруулна. Энийг бол гард магна гэдэг гард магна тий. Энэ эмнэлэг бол тодорхой хэмжээгээр нотолсон. Эмч нар нотолсон өвчтөнгүүд нь өвчтөнгүүд хэрэглэгч юм байл да. Ер нь одоо яг биений нөгөө хэлэхэд Европын анагаах ухаан тийм ээ одоо уламжилт анагаах ухаанд шийдэж чадахгүй байгаа асуудлыг бол энэ үнэхээр шийдвэрлэж чадаад байгаа. Ангаа чадаад байгаа учраас бид нар яг хөө эмчнэр хэлэхдээ нөгөө Европын анагаах ухаан бол эмчнэрт буруу байхгүй. Яг хичээл дээр нь анагаах тэгжил заасан тэр номынхаа дагуу эрзэвт бичнэ үхээсэж зүгээр нэг байгалийн гаралтай юм гараад ирсэн байна. Алим эрзэвт бичиг гэхгүй манайхаа одоохондоо аяанда мэднэ хүн бүхний эмчнэр болгоны энэ одоо нэг л мэдгэд бүх эрзэвтэр бичигдэх бүтээгдэхүүн болно. Угаасаа соёлтой орнуудад ер нь бол эрзэвтэнд орцсон байгаа. Тэгээ би энэ дээр бас тодорхойлоход хэлээ л дээ сайхан энэ сайхан ажлыг бас би сая бас Хөх хотод бас танилцуулах гээд яваад ирлээ л дээ. Тэнд байгаа монголчууд бас ирээд мэдээлэл өгөөч гэсэн очсон. Гэтэл энэ дотор байгаа орцсон найрлагын тэр хятад нимбэрг нь Африкийн Йоханбэ гэдэг тэр одоо үндснээс гаргаж авсан. За тэр хоёр элемент бол зүгээр үнэндээ л тэдний хамгийн хайртай бүтээгдэхүүн байд юм байна. Тэгээд багтаж хэрглэж байна. Одоо манайхан ч одоо тал дээр шинэ ч одоо маш их одоо сурталчилж байна шүү дээ. Хүмүүсүүд би нөө яхан дэлхийн өнцөг бүрт одоо ажиллаж амьдрахгүй монголчууд гэж алах шүү дээ. Бүгдээрээ л нэг юм сонсонгуудаа ахтаа хамаатан саднаасаа сонсдог айлын нааш нөгөө явуул гэж. За ийм гайхалтай. За тэгээ энэ маань хамгийн гол нь яг нь ер нь бол тэр гормоны тэнцвэржүүлж өгдөг тийм ээ. Учираас би өөрөө хэрэгжилж болохгүй заалт байна уу гэж асуусан. Ганцхан энэ 4 спрейний энэ л Vitality бүтээгдэхүүн дээр л хэрэгжилж болохгүй 4 заалт байдгийг. За яагаад гэвэл 180-аас дээш даралттай хүн үнийг хэрэгжилж болохгүй. Унаж татдаг хүүхдүүд идэг. Тэр хүн хэрэгжилж болохгүй. 12 наснаас доош хүүхд хэрэгжилж болохгүй. Яагаад гэвэл нөө гормоны асуудал явагдаж штэ тийм үү? Дээрээс нь жирэмсэлдэггүй хүн хэрэглэнгүүтээ жирэмслээд жирэмсэлсэн өдрөөсөө хэрэглэж болохгүй. Хөхөл хөвгтэй хүн хэрэгжилж болохгүй. Ийм л 4 заалттай. За тэгээ үүнийг арахыг ядаргаа стресстэй хүн маш их хэрэгжилж байна. Үүнхээр энэ ой санамжийг маш гайхалтайгаар тайвшруулдаг. Өшөө дээрээс нь ийл нөгөө шархнууд бисраз диатез тэр бүх асуудлыг шийдвэрлэж өгч байгаа. Ийм мундаг юм байгаа шүү дээ. За алаг Мария гэж ярьдаг манайхан цайрсан дээр одоо харшламтгай нэг эмзэг хүүхдүүд байдаг шүү дээ одоо диатез мэдээдтэйгээ тийм хүүхдүүд бол хэрэгжилж болохоо ер нь бол одоо бус бүтээгдэхүүнүүдийн хувьд гэхэд ер нь болно. Ердөөс энийг хоригдсан ганцхан саний л яах нь хүүхдэл хилэн дороо цацаж болохгүй болохоос шархан дээр бол ямар ч төрлийн баг насны хөгжүүлсэн цацаж болно гадна талаас нь хэрэгж болох. За ингээм хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болох энэ мулт витаминаа хэлээ тэгээд ерөнхийдөө юу яа. Тэгээ ганцаараа л яриад байдаг та хайдны дундаас нь асуух яг бас нэг цагаа ашиглаа тийм ээ. Ингэж л одоо хэлхээс өөрөхгүй л байна л да тий. За тэгэхээр хамгийн сүүлийн бүтээгдэхүүн болох мулт витамин. За энэ бол үнэхээр одоо хүн бүхний өдөр тутамдаа авч идэж хоол хүнснээс авч явах витамин л энэ дотор байж байгаа юм. Ерөөсөө л ер нь одоо энэ 4 бүтээгдэхүүн маань Орос найрлагын юу гэхээр ховор дэлхий дээр ургадаг ховор гэгдэг жимснүүдийн охиуд л байгаа шүү дээ ердөөсөө. Тэгээ өөр ямар ч одоо тийм эко одоо юу лээ нөгөө химийн гаралтай байхгүй шүү дээ. Аль болохоор бүгдээрээ тэр эм тарианаас татгалзахын тулд энэ бүх бүтээгдэхүүнийг хоол хүнсэндээ зүгээр хэрэглээл болоо. Тий. За тэгвэл үнэхээр одоо цусны бохирдлоос өвчин үүсдэг юм бол эрдэс минералын дутагдлаас болж өвчин үүсдэг гэдгийг бол нотолцоо. Тий. Тэгэхээр энд яг одоо нэгэсэндээ Менделеевийн үеийг системийн баргаж бүх хүснэгт багтсан гэж хэлэхэд болно. Бидний мэддэг одоо түрүүний дурдсан бүх элементүүд одоо витаминууд байдаг юм бол монголчууд бидний идэж ууж үзээгүй одоо 200 төрлийн далайн гаралтай витамин гэж хавайн замаг гэж. За үүнхээр энэ дотор байгаа юмыг дурдаа дуусашгүй. Одоо бидний тэр эцэд маань хүчил төрөгчийг тээж өгж идэг холорбил гэдэг элемент хийж байна. Тэр хавдрын одоо бүр эсийг дарангуулж идэг тий рибонуклин гэдэг одоо элемент нь байж байна. Гэх мэтчлэнгийн энийг бол одоо бүр харахлаар л хайр хүрдэг. Нях дөнгөж төрсэн хүүхэд няраа хүүхдээ яасан одоо дуун гарахгүй байгаа хүүхдэд л тийм ээ яаж яасан тохойг одоо манаас харуул ярих байх. Тэгэлэр яг би ямар ч гэсэн энийг хэлээд дуусгачих тийм ээ. Ингээд энэ маань үнэхээр энэ бүтээгдэхүүн яадаг вэ? Саажилтай төрөлхийн болон олдон саажилтай. За харуултаас үүсэлтэйгээр өөрөө өөртөө үлдэх чадамжгүй болчихсон саажилтай хэвтрийн хөмсөө зөндөө байж байна тийм ээ. Бүр төрөлхийн бүр хилд ороогүй хүүхдүүд зөндөө биш. Гэхдээ одоо бид нар чи сүүлийн үед ерөнхийдөө л одоо нэг хилд ордоггүй анханасаа ердөөсөө юу ч хилдэггүй төрөлтөөсөө болсон төрөлхийн байсан. Тийм одоо нэг хилгүй байсан хүүхдүүд зөндөө хилд орж шít. Хилд орохдоо ямар байдлаар хилд орж байгаа бүр яриул өөхөө инээдэмтэй болж байгаа бүр тийм ээ. Үнэхээр гайхалтай байна. Одоо Дорнод аймгийн 12 настай хүүхэд тэр хилд орохдоо зодон шүү гэж хилд орсон.
Яг л тэр хүүхдийг дандаа нөгөө юм хэлдэггүй, юмыг ойлгодог, хүний хэлж байгааг ойлгодог. Тэгэл хажуу хоригны хүүхдүүд нь дарамтлагдаг шүү дээ. Тэгэхээр тэр нь стресс уулж гарахтаа зодон шүү гэж хэлд орсон. Тийм байж гин. За нэг ой 6 сартай байхдаа түлэгдээд бас хөөрхий тэр хүүхдийг могоо татгуулсан нэг хүүхэд байгаа байхгүй. Одоо 8 настай байх хүүхэд 3 настай хүүхчиг тийм хөгжилтэй хүүхдэд энийг хэрэглүүлээд хамгийн эхлээд хэлд орохдоо юу гэж хэлсэн гэж педда гэж хэлсэн. Бид нэр үнэхээр тэр хүүхдийг одоо тэгээд хайрлж шít. Тэгээд дараагийнх нь яасан бай гэж хэлсэн. Дараагийнх нь одоо энэ минийх ч гэдэг юм уу. Одоо тэгээд өдөөс хаа хамаагүй үг хэлдэг утсан. Сая дөнгөд Баян хонгор аймагт сар хэрэглээгүй дээ 21 хоногийн дараагаар 10 настай хүүхд саяасан бас хэлд орлоо шít. Өшөө одоо бүр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдээр энэ бүтээгдэхүүн их хэрэглүүлж байгаа. Одоо 8 настай хүүхэд октоос юу ч хэлдэггүйсэн хүүхэд одоо хичээлдээ орчлоо. Гэх мэтлэнгийн яриад байвал нэр дуусашгүй. Одоо амийн эрдэнэ охины талаар саруул захирал маань бас хөвсгөлд яг өөрийнхөө биеэр харсан тэр хүүхдийн талаар ямар одоо байдалтайсэн ярьж хэлж өгөх байхаа гэж бодож байна. Энэ мультивитамин бүтээгдэхүүн бол одоо бид нар одоо бусад орнууд дээр судлаж үзээд ямар үр дүн гарсныг нь бол асууж үзсэн л дээ. Ялангуяа одоо Америкт, за Казахстанд өөрсдийнхөө ойрхон одоо Казахстан улсыг ярих юм бол 17 сая хүн амтай. За тэнд болохоор одоо яг энэ мультивитамин бүтээгдэхүүнийг бол маш олон одоо ард түмнэрээ хайрлаж хэрэглэдэг юм байлээ. Яагаад тэгэхээр одоогийн байдлаар Казахстан улсад Иллимакс ороод 3 жил болж байгаа. Монголд 6 сар болж байгаа. За тэгэхэд бол 2013 оны одоо хүүхдүүдийн сайжралтай хүүхдүүдийн төв гэж байт юм байна. Казахстаны Алмата хотод. За тэнд болохоор ерөөсөө маш олон хэдэн зуун хүүхдүүд байдаг. Тэгээд ерөөсөө 0-оос бүх насны 40 настай хүүхэд гэж одоо сайжралтай тийм одоо залуучууд хүртэл байдаг. Тэгээд тэндээс бол ерөөсөө энэ мультивитамин цус цэвэрлэгчийг одоо Казахстанаас эрүүл мэндийн яамд ажилладаг Краша Шарманана гэж эмэгтэй хүн бол өөрийнхөө одоо буйны ажил хийгээд одоо энэ Иллимакс компани бүтээгдэхүүнийг өөрийнхөө гэр бүлдээ үр дүн авсны улмаас одоо ингээд тэр олон хүүхдүүдэд ингэж хэрэглүүлж эхэлсэн байгаа. Нэг жилийн хугацаанд хэрэглээд 35 сая сайжтай хүүхэд бол эрүүл бас үр дүн гарсан. 2013 онд тэгээд бид нар Монголынхаа хүүхдүүдэд хэрэглүүлж эхэлсэн байгаа. Өнөөдөр эрүүл хүн ямар хүн бэ гэхээр бүх эрдэс бод витаминаа тогтмол авч чаддаг. За дээрэс нь өөрийнхөө организм бохирдлоо гадагш одоо бохирдолгүй тийм хүн л ирүүлдэг тийм ээ. Яг одоо нэраа хөх 5% нэраа хөхд ирүүл одоо дэлхий дээр байдгаа гэдэгт ялгаа байхгүй. Тэгэхээр мультивитамин бүтээгдэхүүн бол маш олон төрлийн хүчтэй витаминуудыг одоо агуулсан байдаг бөгөөд хилнийхэн дор цацангууд шууд 98% нь авдаг учраас одоо тийм одоо манай багш сэвжид багшийн хийснээр одоо үр дүн хурдан гараад байгаа. Тэгээ би хөвсгөл аймаг руу явж ирэхдээ 4 настай охин ингээд гүүгээд орж ирээд бид нар ингээд яриа сууж хахад орж ирэхдээ би тантай ингээд уулзмаар байна гэд ихчигээ дагуул ороод ирэхээр би за сайн уу гэд тэр хүүхдтэй ингээд юм яриад яасан чинь өөрийнхөө үр дүнг танилцуулах гэж ирсэн. Тэгээ би ерөөсөө амьдралдаа энэ Иллимакс компани бүтээгдэхүүн хааваас хөвсгөл аймагт тэр мөрөн хотс тэр ийм сайхан үр дүн гарсныг бол өөрөө бараг мэдээгүй явж байсан. Тэгсэн чинь тэр охин 4 нас хүртэл мөлтөг байсан сайжилттай хөхт. Тэгээ сайжилттай хөхт мань болохоор одоо алхдаг болсон. Тэрийг үзүүлэх гэж надад орж ирсэн байсан. Ер нь бол Монголд бол энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг бид нар өдөр тутамдаа тогтмол хэрэглэснээр эрүүлэх боломжийг л өгч чадж байгаа. Тийм учраас монголчуудад маань болохоор одоо маш хурдтай тийм магадгүй генж магадгүй хүчтэй маш хурдан юм үр дүн гарч ирж байгаа. Одоогийн байдлаар бол үнэхээр гайхалтай л байгаа да. Тэгээ яг энэ эрдэс минералын талаар бид нар өнөөдөр эндхийн мэдж байгаа ш. Эртэ дээр үеэсийн энэ ч одоо ийм мэдлэл тийм мэдээлэл мэдлэг байсан шүү дээ. Бүр тэр одоо нөгөө Александр агуу их хаан Александр ч одоо дэлхийг эзэгнэхэд байж байхдаа яасч байсан бэ гэхээр тэр Египтийн хамгийн их үржил шимтэй хөрсөн дээр ургасан тэр гурил будааг идэж тий одоо 20 цаг тасралтгүй байлдан давшиж 6 цаг байлдах одоо тэр хүчийг хаанаас олж авч ирсэн гэхээр яг цэвэр тэр байгалийн жинхэнэ эко одоо бүр тийм шимт ижилтэй тийм хөрсөн дээр гаргасан одоо юм идэж ууж тэгж одоо дайтах төлөвлөгөө байгуулж ирсэн байгаа байхгүй. Тэрийг яасан гэхээр тэр Александрын аав Филипп гэдэг хүн яг бас сонин шүү дээ тийм хэдүүлээ бас ингэ юугаа ярихад бас түүх ярихад тэгээ тэр Филипп гэдэг одоо аав нь Александрын аав юм байлээ тэр Филипп гэдэг хүн яагаад тэр нөгөө Клеопатра хатныг Египтээс 12 настай охиныг тий одоо мөөмж ургаж амжиг байсан тийм охин яагаад хатнаа болгож авсан түүх үйдэг байхгүй. Бид нар ч одоо ингээд ийм их юм хэрэгцээтэй гэхээр одоо 4-5 жилийн өмнөөс л ерөнхийдөө ингээд их эрүүл мэндийн талаар их сонирхож ирсэн учраас их юм уншиж ирсэн тэн дээр тийм үр дүн байдаг байхгүй. Тэгээ яасан гэхээр 12 настай тэр охиныг яагаад тэр Клеопатраг тэндээс хатнаа болгож авсан бэ гэхлээр тэр охины эдлэн газрыг л зөвхөн яхан хэрэглэх тэр тийм одоо агуу ухааныг л одоо мэддэг байсан байгаа байхгүй. Тэгжээж одоо тэр үржил шимтэй тэр хөрсөн дээр ургасан одоо юу гэх те талх тариаг идэж ээжсэн түүхтэй. Тэгэхээр биднэрт өнөөдөр үнэхээр одоо ганц Монгол биш дэлхийд дахинаараа энэ экологийн тэнцвэр алдагдчихад байгааг бид нар хүн хөнгөл мэдэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр байгаль ертөнцийн дээр маань одоо энэ үнэхээр энэ шинжлэх ухааны хөгжил дэвшлээс болж бидний экологийн тэнцвэр алдагдаад байгаа юм бол бас энэ ховор гэгт ургамлаар гаргаад ирсэн. Тэгээ дээрэс нь одоо тэр генетикийн судлалын доктор шүү дээ тэр Дэвид Синклерийн талаар ярил их юм байгаа да мундаг ерөөсөө
тэр хүний урт насталтыг л одоо судалж яадаг. Тэр талаараа мундаг одоо доктор профессор хамгаалчихсан хүний энэ сайхан гаргаж ирсэн бүтээгдэхүүнийг л одоо монголчууд маань үнэхээр хэрэглэх цаг нь болсон. Тэгээ та бүхэндээ хэлэхэд үнэхээр энэ сайхан бүтээгдэхүүнийг сонсоогүй мдээгүй байгаа хүмүүсүүдэд дуулгаасаа бидэнтэй хамтаас одоо энэ хүмүүсүүдэд буюу үлдээсэ гэснийхээ сэтгэллээгээр тийм ээ бас энийг одоо явуулж байгаа шүү. За нэг зүйлийг товчхон асуумар санагдлаа. Яг одоо түрүүн сарал захирлын хэлснээр өөрийгөө ирүүл гэж бодоод байдаг хэрнээ өвчлөх магадлал хамгийн өндөр хүмүүс одоо байдаг гэж. Тэгэхээр яг тэдгээр хүмүүст ер нь аль бүтээгдэхүүнийг зөвлөх вэ? Тэдгээр хүмүүст бол яг одоо залуу хүмүүс бол ер нь бол цус цэвэрлэгч слим хоёрыг бол тогтмол хэрэглэж байхад бол одоо бид нар урьдчилсан хамгаалах магадлал одоо өндөр гэсэн үг. Одоо бид нар өнөөдөр ирүүл гэж өөрсдөө бодож байгаа шүү дээ. За ханаа дөрвөл бид нар за ханаа дөрвчлээ ч юм уу гэж боддог. А ямар нэгэн байдлаар шинжилгээ өгөхөд цусны шинжилгээ өгөхөд цусны шинжилгээр бүх юм илэрч гарч ирдэг байгаа. Тэгэхээр бид нар цус цэвэрлэгч слим хоёрыг хэрэглэснээр цус цэвэрлэгч маань бол одоо урьдчилсан хамгаалаад слим маань бол ерөөсө бүх дотор хоол боловсрол системийг бол бас хамгаалаад одоо явж байгаа. Одоо зөвхөн жингээ асах зорилготой бол биш байх юм шүү дээ. Слим бүтээгдэхүүний хувьд. Тэгээ энэ ер нь бол энэ хоёрыг яг цэвэрлэгээний журмаар л хэрэглэх юм. Дасгаж даа ялангуяа их хүнд өвчтэй байгаа хүмүүсд бас ер нь бидэнтэй холбогдно л доо. Тэгээ бидэнтэй холбогдоод тэгээ бас зөвлөгөө авах хэрэгтэй. Ямар үед яаж хэрэглэх үү? Тийм ээ? Ямар одоо доозоор хэрэглэх үү? Ямар хугацаагаар хэрэглэх үү гэд. Тэгэхээр энэ хоёрыг яг цэвэрлэгээний юугаар хэрэгэлсэн байхад дараагийнхаа бүтээгдэхүүнийг хэрэглэж хүлээж авах чадамжтай болчихдог байхгүй юу? Тий. Одоо жишээлбэл одоо төрөө улчирхайны асуудалтай байгаа эрчүүд, залуучууд маань одоо нэг эмчилгээ хийлгэж байгаа шүү дээ. Энийг хэрэглэхээс өмнө. Тэгээд тэрийгээ бол орхиж чадахгүй. Тэгвэл энийг давхар хавсарч хэрэглэх боломж байдаг уу яа? Болно. Энд харьцлах юм ямар ч харьцлах юм байхгүй. Ёстой харьцлах юм. Ямар ч эмчилгээ хийлгэж ирсэн гэсэн үг. Болно. Харин ч угаасаа тэр чинь нөгөө эн чинь ерөөсөн цангасан байсан эсийнх нь цангааг нь гаргаад өлөссөн байсан эсэнд нь хоолыг нөгөөд унтаа байсан эсийг нь сэргийлэг гэж байгаа байхгүй юу? Тэгэлэр чинь хүний бие организмд орж иж байгаа ямар л эмчилгээ үйлчилгээ үүдгийг тэрийг нь яг хүрэх газар нь зөвөрлүүлэгдэг байхгүй. Тэгээ одоо энэ сүүлийн үед энэ мультивитаминыг бол ер нь нөгөө сургуулийн хүүхдүүд маш их нялх жоохон хүүхдүүд хичээлээс нь тараад эрэхтэн өгчдөг өглөө цасдаг орой цасдаг тэр хүүхдийн ой санамж тэр одоо хичээлийн эвдэгт ямар мундаг болж байгааг санаж байна. За жирэмсэн эхчүүд үүнийг хэрэглээрээ. Одоо энийг сая хэрэглээд гарсан үр дүнг зөндөө байна тийм ээ. Нөгөө төрөхдөө ус нь маш тунгалаг төрөд хүүхэд нь ямар шаардлагагүйгээр төрсэн 4 хүүхэд төрсэн сая тийм ээ. Яг төрхөөс өмнө. Тэгэхээр үүнийг өдөөс хөхүүл хүүхдүүд хүмүүсүүд даа ялангуяа хэрэгжилж ивэл тэр нөгөө ихийн яах нь одоо сүүгээр чинь орж иж байгаа бүх тижээлийг ер нь даа ялангуяа тэр жирэмсэн байгаа хүн тийм үү. Үүнийг хэрэглэхэд тэр ээжийг нь одоо ээжид нь ээжийнх нь идэж явж байгаа бүхэл элемент юу гэдгийг тэр бүгдийг тэр урагчин шимээд авч идэг штэ. Ямар санда бас нэг юун дээр шоглоо бичсэн байдаг штэ тийм ээ. За нөгөө жирэмсэн хөөрхөн амьтаа яах нь нөгөө идэж явж байгаа юм бүх хүүхэд нь ингээд авчдаг учраас тэр ээж яад гэхэлэр нөхөртөө эхнэр нөхөртөө юу гэж хэлгөө гэж шүү. За даршилсан өргөс тэмхтэй мөхөөлдөс авчирж өгөөч гэж хэлэх нь холгүй байдаг гэж. Тийм одоо нөгөө те дотор нөгөө бүх юмыг авчдаг учраас ээж хүн яах нь тэр хөхөл хүн чинь жирэмсэн хоёр янз янзын мэдэх гээд идэг учир нь тэр юм байлаа шүү дээ. Тийм учраас үүнийг сайн хэрэгжилж агаарэ. Жирэмсэн болон хөхүүл хүүхдээ тэгээд нялх балчир өсвөр насны бүхэл хүн ер нь настан буурлууд хамгийн хэрэглэх заалттай бүтээгдэхүүн байгаа шүү. Одоо охид хүүхнүүд маань одоо ингээл гоо сайхан талаас нь л би асуух гэдэг юм л. За сүүлийн үед залуучууд ч их гоо сайханд анхаатуулж энэ гоо сайханд хэр нөлөөлөх вэ ер нь бол? За ер нь бол одоо би өөр дээр гарсан үр дүнгээл танилцуулъя. Одоо би залуу хүн байна. Хийж бүтээх зүйл их байна. Тэгээ өдөр болгон би өглөөнөөс орой хүртэл ажиллаа яадаг. Тэрнээрээ би ямар бүтээгдэхүүн би өөрөө хэрэглэдэг вэ гэхээр би ер нь бол гурвалыг хэрэглэдэг. За мультивитамин бол би одоо хэрэглээ дууссан. Одоогийн байдлаар яг өнөөдрийн байдлаар бол би слимийг хэрэглэдэг. Слимийг хэрэглэснээр миний ходоодны үйл ажиллагаа одоо энд явж байгаа нэг олцсон холбоогоор бид нар чинь ингээд нэг цааны цагаараа ингээд хоол идчихсэн шүү дээ. Орой бүр гэртээ шинэ ордог ч юм уу. Тэгэхээр энийг би хэрэглэснээр миний хоолны зуршил бүр ингээд айгу багын нэг ховдог биш. Яг ингээд хэрэгцээтэй юмудаа хэрэглээ явчихдаг байгаа. За дээрээс нь миний арсны өнгө бөгөөд одоо юм гарахгүй тий одоо янз бүрийн нүрийн царайны өнгө, арсны өнгө бол шал өөр болсон. Дээрээс нь би 5 кг хасч чадсан байгаа энэ бүтээгдэхүүн 6 сарын хугацаанд хэрэглэснээр хэрвээ би миний 1.74-т бол 55 кг яг одоо болж байгаа л да энэс илүү хасах надад шаардлага байхгүй. Шаардлагатай үед бол энэ нэг эрүүл хүн тарган байх хэрэгтэй байгаа. Эрүүл хүн хэд тунхай байж болохгүй. Яг л ямар байх хэрэгтэй гэдэг дээр нь л авчиж өгдөг. За дээрээс нь би виталити бүтээгдэхүүнийг хэрэглэснээр би байгалийн энерги бөгөөд одоо ядрахгүй гэсэн үг. Олон цагаар ажилладаг, ачаалттай, гин стресстэй ч юм уу тийм үед бол маш олон цагаар ажилладаг хүмүүс энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр бол ядрахгүй. Тэгээд цус цэвэрлэгч маань бол угсаа намайг хамгаалаад миний цусыг цэвэрхэн байлгаж өгдөгөрөө миний өдөр тутамдаа одоо гоё энергийг байглаас аваа явцдаг байгаа. Тэгээд дээрэс нь бол ер нь хүн
одоо орчин үеийн бид нар маш олон одоо тгээс бүх насны хүмүүст бол хэлэхэд бол эрүүл хүн бүх юмыг хийж бүтээж чаддаг. Эрүүл хүн л олон зүйлийг хийж чаддаг. Эрүүл хүн хүнийг хайрлаж чаддаг. За эрүүл хүн одоо өнөөдөр ажиллаа сайхан хийж чаддаг. Сэтгэл тайван амьдарч чаддаг гэж бодд юм аа. Тэг миний хувьд бол хүмүүс эрүүл байснараа л олон зүйлийг хийж чадах болов уу гэж бодоод би энэ сайхан бүтээгдэхүүнийг Монголд оруулж ирсэнтэй маш их сэтгэл өндөр байдаг. За бидний ярилцах сэдв маань ерөнхий хугацаа маань гэж өндөрлж байна. Тэгэхээр сүүлийн хормыг бас тоёрт бас үлдээ тийм ээ. Сая өөрөө ч асуултанд хариулах гэдэг л нөгөө гоо сайхан талдаа одоо эмэгтэйчүүд маань илэхээр яаж анхаарч байна вэ? Тэр тал дээр яаж үйлчлэг үзүүлж байна гэж шүү дээ. Тэгээ энэ үнэхээр ердөөсөө эрүүл аргаар тураадаг. Эслим маань. Ердөөсөө энэ бүтээгдэхүүнийг хэрэгэлсэн хүн бол зайшаахгүй хамгийн багадаа 5-6 хэлийг бол хасна. За зарим хүн бол хүний нэг бие организм харилцаа идэлгүй юм л да. Тэ хүлээж авах чадамж нь өөр юм. Тий. Тэгэлэр 21 хоногийн дотор 10 хэл турсан гэж орж исэн эмэгтэйчүүд өчнөө байгаа. Бүр ямар ч өөрөө амьдрах сонирхолгүй болчихсон нөгөө буйндаа одоо хөдөлгөөндөө болоод дээрээс нь нөгөө даралт маралтандаа болоод ингээл тийм болчихсон эмэгтэйчүүд маш гайхалтай сайхан үр дүн гаргаж ирээд энийгээ сайхан багтаж ярьж орж байгаа хүмүүсээс өндөөл байгаа. Тэгэлэр энэ сайхан бүтээгдэхүүн хэрэглэснээр үнэхээр хүн дотроосоо гэрэлтдэг. Гэрэлтээд ирнэ. Ердөөсөө бүх юм чинь цэвэрлэгээ явагдаад ирэхээр аяндаа бүх тэр хог шаар шавхруу хүний биенээс гадагшлахад бол сайхан гайхалтай болно, тийм ээ? Эрүүл сайхан болно, гоо сайхан болно. Дээрээс нь манайх гоо сайхан гэж ярихлаар одоо би тэр сая харин гоо сайхныхаа бүтээгдэхүүн авчираагүй гэж байна. Манайх чинь дөрвөн цаслагнаас гадна гоо сайхны гайхалтай бүтээгдэхүүнтэй шүү дээ. Тэгээ тэрнийгээ товчхон хэлжээ зурган дээрээс нь харуулад номон дээрээс нь сая одоо юугаа авчирсангүй хайлаар. За тэгэхээр ер нь бид нар эмэгтэйчүүд маань гоо сайхан байхыг маш их хүсдэг. Эрэгчүүд эмэгтэйч эрчүүд маань ч гэсэн одоо орчин үеийн залуучууд маань асар их гоо сайхантай анхаардаг болчихсон. Гайхалтай сайхан урд өмнө бидний хэрглэж байгааг бол бас ийм сайхан бүтээгдэхүүн гарч ирсэн дээ. За энэ номны дээдэлдэж байгаа энэ дөрвөн бүтээгдэхүүн ер нь бол багц бүтээгдэхүүн байгаа. Маш их хүчтэй одоо гуйжуулагчтай, тэгээ хүчтэй татдаг масктай. За ер нь бол одоо манай тэр хүчээр ер нь энэ юмыг сайхан тавиулаарай дээ. Маскыг тавиулахаар одоо жижиг үрчлээс бол ер нь зүгээр тэр дорол байхгүй болчдөг. Жоохон гүн үрчлээ бол харин насныхаа ангилаар арай өөр. Одоо бидний үеийн насны хүмүүсүүд бол нэг эхний удаад нэг яг 5 өдөр дараал тавиал дараагийн өдрүүдэд нь өдөр өнчөхгүй тавиад хахад одоо яаж энэ хацрын энэ юунууд нь суусан байсан эмэгтэйчүүд дээшээ болчихсон одоо манай офис дээр очиж үзэж танилцаж олно. Залуу хүмүүсүүд бол харьцангуй харин яах нь эхний удаад нь 7 хоногт 2 удаа хэрэглээд тэгээд бүтэн жил хэрэглэх одоо бүр багц байгаа шүү дээ чинь. Тий. За ийм байгаа. За ингээд дараагийнх нь болохоор сайхан юу байгаа? Чигшүүлэгч тоногтой. Тэгээд тэжээлийн маш одоо хүчтэй сайхан одоо тостой хамгийн сүүлжиг нь 24 каратын одоо алтан серум байгаа. За энэ бол нөгөө алтан утсыг орлох үйлчлэг үзэл. Ингэж зааж байгаа. Энэ бүтээгдэхүүн байгаа. Энийг одоо монголчууд маань хэрэглээд одоо за яг хөө эхний сард нь захиалга ирж амжааг байж байгаа 5 сар хэрэглэсэн улсууд бол нэлээ үр дүнгээ үзсэн хүмүүсүүд их явж байгаа да. Тэгээд энэ дотор хамгийн гол нь яг энэ бүтээгдэхүүн дотор орсон орц найрлагнууд энэ мөн л ургамлын бүх одоо элементийн дотор орсон байгаа. Ийм байгаа шүү. За тэгэхээр манай кофе цай нэвтрүүлэг маань тодорхой хугацаатай. Бидэнд бол ярих юм маш их байлаа тийм ээ. Гэвч одоо хугацаа болсон учраас бас энэ нэвтрүүлгийг одоо ингээд өндөрлөө. За тэгээ манай өнөөдрийн зочноор Alivax компани Монгол дахь салбарын захирал Саруул за мөн тус компани сургагч Ош Сэвжид оролцож байна. Тэгээ та бүхний ажилд амжилт хүсээд манай кофе цай нэвтрүүлэг маань кофегаар ухтаж аваад телевизэн сэтгүүл гал булаан сарна гэсгээр үдэн гаргадаг боломжлолтой. За баярлалаа. За та бүхэнд ч гэсэн одоо ажилд чинь амжилт хүсье. Тэгээ хөдөлмөрчд болон үзэгчид та бүхнийг дахин уриалъя. Энэ гайхалтай сайхан тийм ээ. Үнэхээр зүйрлэшгүй үр дүнтэй хэрэглэх зайлшгүй шаардлагатай бүтээгдэхүүн шүү. Та бүхэн хэрэглээрээ манайхарж очлоорой гэж урья. За баярлалаа та бүхэнд. За баярлалаа эрхэм үзэгчтэй кофе цай ярилцлагын нэвтрүүлгийн удаагийн дугаар өндөрлөж байна. Эрхэм үзэгч та бүхэн амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлээрэй. Одоо залуу хүмүүс бол ер нь бол цус цэвэрлэгч слим хоёрыг бол тогтмол хэрэглэж байхад бол одоо бид нар урьдчилан хамгаалах магадлал одоо өндөр гэсэн үг. Одоо бид нар өнөөдөр эрүүл гэж өөрсдөө бодож байгаа шүү дээ. За ханаа дөрвөл бид нар за ханаа дөрчлээ ч юм уу гэж боддог. Ямар нэгэн байдлаар шинжилгээ өгөхөд цусны шинжилгээ өгөхөд цусны шинжилгээр бүх юм илэж гарч ирдэг байгаа. Тэгэхээр бид нар цус цэвэрлэгч слим хоёрыг хэрэглэснээр цус цэвэрлэгч маань бол одоо урьдчилан хамгаалаад слим маань бол ерөөсөө бүх дотор хоол боловсрол системийг бол бас хамгаалаад одоо явж байгаа. Одоо зөвхөн жингээ асах зорилготой бол биш байх юм шүү дээ. Слим бүтээгдэхүүний хувьд. Тэгээ энэ ер нь бол энэ хоёрыг яг цэвэрлэгээний журмаар л хэрэглэх юм. Дасгаж даялангуяа их хүнд өвчтэй байгаа хүмүүсүүд бас ер нь бидэнтэй холбогдно л доо. Тэгээ бидэнтэй холбогдоод тэгээ бас зөвлөгөө авах хэрэгтэй. Ямар үед яаж хэрэглэх үү? Тийм ээ? Ямар одоо доозоор хэрэглэх үү? Ямар хугацаагаар хэрэглэх үү гэд. Тэгэхээр энэ хоёрыг яг цэвэрлэгээний юугаар хэрэгэлсэн байхад дараагийнхаа бүтээгдэхүүнийг хэрэглэж хүлээж авах чадамжтай болчихдог байхгүй юу? Тий.
Одоо жишээлбэл одоо төрөө улчирхайны асуудалтайгаа ирчүүд залуучууд маань одоо нэг эмчилгээ хийлгэж байгаа шүү дээ. Энийг хэрэглэхээс өмнө. Тэгээд тэрийгээ бол орхиж чадахгүй. Тэгвэл энийг давхар хавсарч хэрэглэх боломж байдаг уу яа? Болно. Энд харьцлах юм ямар ч харьцлах юм байхгүй. Ёстой харьцлах юм байна. Ямар ч эмчилгээ хийлгэж ирсэн гэсэн үг. Болно. Харин ч угаасаа тэр чинь нөгөө эн чинь ерөөсөн цангасан байсан эсийнх нь цангааг нь гаргаад өлөссөн байсан эсэнд нь хоолыг өгөөд унтаа байсан эсийг нь сэргийлэг гэж байгаа байхгүй юу? Тэгэлэр чинь хүний бие организмд орж иж байгаа ямар л эмчилгээ үйлчилгээ үүдгийг тэрийг нь яг хүрэх газар нь зөвөрлүүлэгдэг байхгүй. Тэгээ одоо энэ сүүлийн үед энэ мултивитаминыг бол ер нь нөгөө сургуулийн хүүхдүүд маш их нялх жоохон хүүхдүүд хичээлээс нь тараад эрэхт нөгчдөг өглөө цасдаг орой цасдаг тэр хүүхдийн ой санамж тэр одоо хичээлийн эвдэгт ямар мундаг болж байгааг санаж байна. За жирэмсэн эхчүүд үүнийг хэрэглээрээ. Одоо энийг сая хэрэглээд гарсан үр дүнг зөндөө байна тийм ээ. Нөгөө төрөхдөө ус нь маш тунгалаг төрөд хүүхэд нь ямар шаардлагагүйгээр төрсөн 4 хүүхэд төрсөн сая тийм ээ. Яг төрхөөс өмнө. Тэгэхээр үүнийг өдөөс хөхүүл хүүхдүүд хүмүүсүүд даа ялангуяа хэрэгжилж ивэл тэр нөгөө эхийн яах нь одоо сүүгээр чинь орж иж байгаа бүх тижээлийг ер нь даа ялангуяа тэр жирэмсэн байгаа хүн тийм үү. Үүнийг хэрэглэхэд тэр ээжийг нь одоо ээжид нь ээжийнх нь идэж ууж байгаа бүхэл элемент юу гэдэг тэр бүгдийг тэр урагчин шимээд авч идэг штэ. Ямар санда бас нэг юун дээр шоглоо бичсэн байдаг штэ тийм ээ. За нөгөө жирэмсэн хөрх амьтаа яах нь нөгөө идэж ууж байгаа юм бүх хүүхэд нь ингээд авчдаг учраас тэр ээж яад гэхэлэр нөхөртөө эхнэр нөхөртөө юу гэж хэлгөө гэж шít. За даршилсан өргөс тэмхтэй мөхөөлдөс авчирж өгөөч гэж хэлэх нь холгүй байдаг гэж. Тийм одоо нөгөө те дотор нөгөө бүх юмыг авчдаг учраас ээж хүн яах нь тэр хөхөл хүн чинь жирэмсэн хоёр янз янзын мэдэх гээд идэг учир нь тэр юм байлаа шүү дээ. Тийм учраас үүнийг сайн хэрэгжилж агаарэ. Жирэмсэн болон хөхүүл хүүхдээ тэгээд нялх балчир өсвөр насны бүхэл хүн ер нь настан буурлууд хамгийн хэрэглэх заалттай бүтээгдэхүүн байгаа шүү. Одоо охид хүүхнүүд маань одоо ингээл гоо сайхан талаас нь би асуух гэдэг юм л да. Сүүлийн үед залуучууд ч их гоо сайханд анхаатуулж энэ гоо сайханд хэр нөлөөлөх вэ ер нь бол? За ер нь бол одоо би өөр дээр гарсан үр дүн ингээл танилцуулъя. Одоо би залуу хүн байна. Хийж бүтээх зүйл их байна. Тэгээ өдөр болгон би өглөөнөөс орой хүртэл ажиллаа байдаг. Тэрнээрээ би ямар бүтээгдэхүүн би өөрөө хэрэглэдэг вэ гэхээр би ер нь бол гурвалыг нь хэрэглэдэг. За мультивитамин бол би одоо хэрэглээ дууссан. Одоогийн байдлаар яг өнөөдрийн байдлаар бол би слимийг хэрэглэдэг. Слимийг хэрэглэснээр миний ходоодны үйл ажиллагаа одоо энд явж байгаа нэг олцсон холбоогоор бид нар чинь ингээд нэг цааны цагаараа ингээд хоол идчихэж штэ. Орой бүр гэртээ шинэ ордог ч юм уу. Тэгэхээр энийг би хэрэглэснээр миний хоолны зуршил бүр ингээд айгу баг нэг ховдог биш. Яг ингээд хэрэгцээтэй юмудаа хэрэглээ явчихдаг байгаа. За дээрээс нь миний арсны өнгө бөгөөд одоо юм гарахгүй тий одоо янз бүрийн нүүрний царайны өнгө, арсны өнгө бол шал өөр болсон. Дээрээс нь би 5 кг хасч чадсан байгаа энэ бүтээгдэхүүн 6 сарын хугацаанд хэрэглэснээр хэрвээ би миний 1.74-т бол 55 кг яг одоо болж байгаа л да энэс илүү хасах надад шаардлага байхгүй. Шаардлагатай үед бол энэ нэг эрүүл хүн тарган байх хэрэгтэй байгаа. Эрүүл хүн хэд тунхай байж болохгүй. Яг л ямар байх хэрэгтэй гэдэг дээр нь л авчиж өгдөг. За дээрээс нь би виталити бүтээгдэхүүнийг хэрэглэснээр би байгалийн энерги бөгөөд одоо ядрахгүй гэсэн үг. Олон цагаар ажилладаг, ачаалттай, гин стресстэй ч юм уу тийм үед бол маш олон цагаар ажилладаг хүмүүс энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр бол ядрахгүй. Тэгээд цус цэвэрлэгч маань бол угаасаа намайг хамгаалаад миний цусыг цэвэрхэн байлгаж өгдөгөрөө миний өдөр тутамдаа одоо гоё энергийг байглаас аваа явцдаг байгаа. Тэгээд дээрэс нь бол ер нь хүн одоо орчин үеийн бид нар маш олон одоо тгээс бүх насны хүмүүст бол хэлэхэд бол эрүүл хүн бүх юмыг хийж бүтээж чаддаг. Эрүүл хүн л олон зүйлийг хийж чаддаг. Эрүүл хүн хүнийг хайрлаж чаддаг. За эрүүл хүн одоо өнөөдөр ажиллаа сайхан хийж чаддаг, сэтгэл тайван амьдарч чаддаг гэж бодд юм аа. Тэг миний хувьд бол хүмүүс эрүүл байснараа л олон зүйлийг хийж чадах болов гэж бодоод би энэ сайхан бүтээгдэхүүнийг Монголд оруулж ирсэн маш их сэтгэл өндөр байдаг. За бидний ярилцах сэдв маань ерөнхий хугацаа маань гэж өндөрлж байна. Тэгэхээр сүүлийн хормыг бас тоёрт бас үлдээ тийм ээ. Сая өөрөө чинь асуултанд хариулах гэдэг л да нөгөө гоо сайхан талдаа одоо эмэгтэйчүүд маань илэхээр яаж анхаарч байна вэ? Тэр тал дээр яаж үйлчлэг үзүүлж байна гэж шүү дээ. Тэгээ энэ үнэхээр ердөөсөө эрүүл аргаар тураадаг. Эслим маань. Ердөөсөө энэ бүтээгдэхүүнийг хэрэглэсэн хүн бол зайшаахгүй хамгийн багадаа 5-6 хэлийг бол хасна. За зарим хүн бол хүний нэг бие организм харилцаа адилгүй юм л да. Тэ хүлээж авах чадамж нь өөр юм. Тий. Тэгэлэр 21 хоногийн дотор 10 хэл турсан гэж орж исэн эмэгтэйчүүд өчнөө байгаа. Бүр ямар ч өөрөө амьдрах сонирхолгүй болчихсон нөгөө буйндаа одоо хөдөлгөөндөө болоод дээрээс нь нөгөө даралт маралтандаа болоод ингээл тийм болчихсон эмэгтэйчүүд маш гайхалтай сайхан үр дүн гаргаж ирээд энийгээ сайхан багтаж ярьж орж байгаа хүмүүсээс өндөөл байгаа. Тэгэлэр энэ сайхан бүтээгдэхүүн хэрэглэснээр үнэхээр хүн дотроосоо гэрэлтдэг. Гэрэлтээд ирнэ. Ердөөсөө бүх юм чинь цэвэрлэгээ явагдаад ирэхээр аяндаа бүх тэр хог шаар шавхруу хүний биенээс гадагшлахад бол сайхан гайхалтай болно, тийм ээ? Эрүүл сайхан болно, гоо сайхан болно. Дээрээс нь манайх гоо сайхан гэж ярихлаар одоо би тэр сайн харин гоо сайхныхаа бүтээгдэхүүн авчираагүй гэж байна. Манайх чинь 4 цаслагнаас гадна гоо сайхны гайхалтай бүтээгдэхүүнтэй шүү дээ. Тэгээ тэрнийгээ товчхон хэлжээ зурган дээрээс нь харуулад номон дээрээс нь сая одоо юугаа авчирсангүй хайлаар. За
За тэгэхээр ер нь бидний эмэгтэйчүүд маань гоо сайхан байхыг маш их хүсдэг. Эрэгчүүд эмэгтэйч бод эрчүүд маань ч гэсэн одоо орчин үеийн залуучууд маань асар их гоо сайхантай анхаардаг болчихсон. Гайхалтай сайхан урд өмнө бидний хэрглэж байгааг бол бас ийм сайхан бүтээгдэхүүн гарч ирсэн дээ. За энэ номны дээдэлдэж байгаа энэ дөрвөн бүтээгдэхүүн ер нь бол багц бүтээгдэхүүн байгаа. Маш их хүчтэй одоо гуйжуулагчтай, тэгээ хүчтэй татдаг масктай. За ер нь бол одоо манай тэр хүчээр ер нь энэ юмыг сайхан тавиулаарай дээ. Маскыг тавиулахаар одоо жижиг үрчлээс бол ер нь зүгээр тэр дорол байхгүй болчдөг. Жоохон гүн үрчлээ бол харин насныхаа ангилаар арай өөр. Одоо бидний үеийн насны хүмүүсүүд бол нэг эхний удаад нэг яг 5 өдөр дараал тавиал дараагийн өдрүүдэд нь өдөр өнчихгүй тавиад хахад одоо яаж энэ хацрын энэ юунууд нь суусан байсан эмэгтэйчүүд дээшээ болчихсон одоо манай офис дээр очиж үзэж танилцаж олно. Залуу хүмүүсүүд бол харьцангуй харин яах нь эхний удаад нь 7 хоногт 2 удаа хэрэглээд тэгээд бүтэн жил хэрэглэх одоо бүр багц байгаа шүү дээ чинь. Тий. За ийм байгаа. За ингээд дараагийнх нь болохоор сайхан юу байгаа? Чигшүүлэгч тонигтой. Тэгээд тэжээлийн маш одоо хүчтэй сайхан одоо тостой хамгийн сүүлжиг нь 24 каратын одоо алтан серэм байгаа. За энэ бол нөгөө алтан утсыг орлох үйлчлэг үзэл. Ингээд зааж байгаа. Ийм бүтээгдэхүүн байгаа. Энийг одоо монголчууд маань хэрэглээд одоо за яг хөө эхний сард нь захиалга ирж амжааг байж байгаа 5 сар хэрэглэсэн улсууд бол нэлээ үр дүнгээ үзсэн хүмүүсүүд их явж байгаа да. Тэгээд энэ дотор хамгийн гол нь яг энэ бүтээгдэхүүн дотор орсон орц найрлагнууд энэ мөн л ургамлын бүх одоо элементийн дотор орсон байгаа. Ийм байгаа шүү. За тэгэхээр манай кофе цай нэвтрүүлэг маань тодорхой хугацаатай. Бидэнд бол ярих юм маш их байж байгаа тийм ээ. Гэвч одоо хугацаа болсон учраас бас энэ нэвтрүүлгийг одоо ингээд өндөрлөө. За тэгээ манай өнөөдрийн зочноор Alivax компани Монгол дахь салбарын захирал Саруул за мөн тус компани сургагч Ош Сэвжид оролцож байна. Тэгээ та бүхний ажилд амжилт хүсээд манай кофе цай нэвтрүүлэг маань кофегаар ухтаж аваад телевизэн сэтгүүл гал булаан сарна гэсээр үдэн гаргадаг боломжлолтой. За баярлалаа. За та бүхэнд ч гэсэн одоо ажилд чинь амжилт хүсье. Тэгээ хөдөлмөрчд болон үзэгчид та бүхнийг дахин уриалъя. Энэ гайхалтай сайхан тийм ээ. Үнэхээр зүйрлэшгүй үр дүнтэй хэрэглэх зайлшгүй шаардлагатай бүтээгдэхүүн шүү. Та бүхэн хэрэглээрээ манайхарж очлоорой гэж урья. За баярлалаа та бүхэнд. За баярлалаа эрхэм үзэгчтэй кофе цай ярилцлагын нэвтрүүлгийн удаагийн дугаар өндөрлөж байна. Эрхэм үзэгч та бүхэн амралтын өдрөө аядахтай сайхан өнгөрүүлээрэй.